амс гэсэн байлгүй лээч гэж бодоод байдаг. За энэ бодлоо чи одоо мөх бус гэдэг юм ойлгоо. Ухамсарлаж чадаагүй. Мөх бус гэсэн ухамсараар юм харж чадаагүй. За тэрний суудсан энэ хатуу маш хөшүүн хатуу. Тэн одоо юу хүндээ тэндүү их одоо тэн нэг харчиг бодлоох нь л дээ. За энэ бодлоч нь бол тэгэл бид нарт маш зовлон бэрхшээл авчирч байна шүү дээ. Энэ бодол зөвхөн энэ бодлоор юм өмөх гэж одоо өмөх бос гэж одоо ухамсарлаж тэр ухамсараар харж байна. За тэгээд өөрийгөө одоо өмөх бос гэж бодох шүү дээ. Бүх юмыг өмөх бос гэж харах. Өөрийгөө ч гэсэн өмөх бос. Би ч гэсэн үхэл ярина гэж хэлдэг. Хүлэр өвчс яг үхэх цагт тэр цагт одоо хүн нэгсэн тохиол үхлийг одоо өөртөө л сайн санаж дурдж сурах хэрэгтэй. Яг одоо өнөөдөр яг миний үхэл ирвэл яах вэ? Өнөөдөр миний амьдралын төгсөл байвал яах вэ? Түүг миний одоо яг бодож байгаа зүйл, миний энэ төлөвлөж байгаа зүйл, миний энэ хийж байгаа зүйл утга учиртай байна уу? Утга учир уу байна? Ингээ бодоод ирэх хүн бол илүү утга учиртай зүйл нь тэмэлт байх юм л та. Үлийг ингээ бодсон санаад. За энэ хүмүүсээр одоо өөрийгөө ч гэсэн эцэж хүч нь одоо угаасаа үнэн шүү дээ. Тэмүү бодит байдалтай. Угаасаа үгүй хэзээ ирэх нь тодорхойгүй шүү дээ. Бид нар л яг бодлоорол тэдэн жил хэдэн жил гэж амьдрал нь өдс зүйл бодлоорол нэг тийм хэмжээ хязгаар тавиал тэргээрэл тэр төсөөлөлтөө л одоо бол амьдраад байгаа болохоос шээ. Яг бодит байдал дээр яг үнэн мөн чинь нартай яг миний өвөл эзэн ярих үү гэвэл тийм шилж мэдхгүй. Би шилж мэдхгүй. Мэрэг төлөв зураад шилж чадахгүй. Зурхаа зураад шилж чадахгүй. За тэгэхээр өвөл гэдэг бол одоо эзээч ирж магадгүй учраас уусаа эн чинь бодит байдал. Үнэн бодит үнэн учраас зөв бодит үнэнтэйгэл одоо хөлөө зөвшөөрч амьдрах хэрэгтэй юм шүү дээ. Тэгэхгүй бодит үнэнээсээ өөр нэг төсөөллийг бодолтой үүсгэж чинь тэгэд яваад захар чи өөртөө зовлон болоод байгаа байхгүй. Чоогоос бид нэр бодит үнэн өөрчлөх боломжгүй шүү дээ. Байгалийн зам бид нэр өөрчлөх боломжгүй. Бид нар байгалийн замтай зогсож амьдрах гэхээс биш. Бид нар байгалийн замыг өөрчлөх нь бол систем нэр. Тэр шиг хутлаа байхгүй шүү дээ. Тэр бол одоо өөрийгөө л улам зовоох юм л юм. Тэр одоо бодит үнэн хөлөн зөвшөөрөл тэгэл амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бодит үнэн хөлөн зөвшөөрөд амьдрах нь илүү утга учиртай. Илүү ухамсартай амьдрах хэрэгтэй байх. Илүү сэтгэл хангалуун. Илүү хандж байгаа л та. За тэгээд муу нөхрийг тавьчихна гэж энэ дээрээс та муу нөхрийг бодож хэрэгтэй. За өнөөдөр бол сайн нөхөр гэж. За сайн нөхөр гэж сайн нөхрөд шүтэрэх шүтэх хэрэгтэй гэж байна өнөөдөр хэсгээр байна. За тэгээд энийг одоо бусдын төрх 37 гарын амлаг байна. За үндсэн шүлэглэл дотор нэг үг зарцсан тэгэхээр аль нэгнийг шүтвэс гин бүхэн барагдах болоод Эрдэн одоо шинийн сар мэт эрдэнэ аривдэн аривжин бодох. За дээд садан түүнийг өөрийн биесч эрхэмлэн барих нь бусдын гараа болно. За тэгээд хин нэг нөхөртэй нөхөрлөхөд миний одоо би хийх сэтгэлийн гим баг багаар ингээд хасагдаад байна. Би хийх сэтгэлийн тэр эрдэн баг багаар аривжаад байна. Тэр нэг сайн нөхөртэй нөхөрлөвл тэр нөхөр өөрийн одоо амнаас жилүүд эрхэмлэн хүндэтгэн хүндэтгэх нь бол бусдын гараа авлагма гэж. За химийнхэн утга нь болгоос гэж хэлдэг юм. За тэгээд садан нөхөр за садан гэдэг бол өөр юм одоо
сатан нөхрөө шүү дээ. Нөхөр гэдэг бол өөрийн найз. За тэгэд сатан нөхөр аль нэгийг шүтэх аваас өөрийн сэтгэлд их гим болсон шунал уур тэргуутан. Одоо аачмар одоо хасагдан барагдах бод. Сүнслэг санах бислэх горуу хийгээд. За тэгэд асрал болоод энэрхүү сэтгэл бодит сэтгэл тэргуут эрдэн бүгд шинийн сар мэт дээш дээш олон маривч модох бол бас тэрхүү одоо дээд садан бөгөөд сайн нөхрийг өөрийн одоо ам биенэсч эрхэмлэн барих үүднээс за тэгээд санаа болоод үйлдэл санаа үйлдэл хоёр үүднээс одоо ясчлан шүтгэн за босатын гараа авах шүү гэж за тэгэж хэлж байдаг. За санаагаар шүтгэх явдлаар шүтгэх гэж за шүтгэх гэдэг нь зөвөр одоо юу шүү дээ ер нь шүтгэх гэдэг чинь олон янзын утган дээр ойлгогдож болно гэдэг нь шүтнэ гэдэг чи одоо бид нар бол одоо хоол нь шүтэж амьдарч байгаа шүү дээ. Бид нар хоол байж ийж бид нар амьдарч байгаа. Тэгэхээр хоол бол одоо биднийсийн нэг осон доо шүтгэх маягийн зүйл болоо авчиж байгаа шүү дээ. За тэгэхээр би одоо миний одоо би хийх сэтгэлийн эрдэм за тэр дундаа миний сэтгэлийн сэтгэл одоо амар амгалан аз жаргалтай амьдрах уу би одоо сайн хүн болох уу муу хүн болох уу гэдэг бол юунаас харалцах вэ гэхээр надаас харалцах боловч хамгийн чухал надаас харалцах боловч бас нэг чухал зүйл миний нөхөр ямар хүнтэй би нөхөрлж байна тэрнээс хамаарч бас миний явдалмар уруудах уу сайжрах уу тэр ч бас хамаарч тэгэхээр яхаар ихгүй би тэр нөхрөөс тэр багшаас одоо шүтэлцэж оршиж шүү дээ. Миний аз жаргал зовлон гоо нэг миний одоо нөхөрж бай нөхөр миний шүтэж бай багшаас шүтэлцэж оршиж байгаа учраас тэрхүү одоо өөрт чинь үнэхээр одоо сайн хань нөхөр болж байгаа тэр багш тэрхүү одоо садан гоо садан нөхдүүдийг ёсчлон сэтгэлээр хүндлэх хэрэгтэй юм. Явдлмөр өрөөч гэсэн хүндлэх хэрэгтэй юм. Энийг одоо шүтэх гэж байна. За. Утагт хурангуугаас утагт хурангуу гэж одоо бурхан мөшөө альцсан сутарт юм. Сайн шив багшид сүсэг одоо бишрэл төгөлдөр түүг аргач гэдэг юм. За тийм мэрэгэн багш нөгөөд үргэлж шүтэн мөр дээр юуны тул хэмээс мэргэний эрдэм бүхэн түүнес гар тийм аа. За тэгэхээр ер нь бол одоо өөрөөсөө илүү эрдэмтэй хүнийг шүтж байх хэрэгтэй гэж. Өөрөөсөө илүү эрдэмтэй хүнтэй илүү ойр байх хэрэгтэй. Өөрөөсөө илүү эрдэмтэй хүнийг хүнийс үргэлж одоо юм сонсож байх хэрэгтэй. Яагаад гэхээр өөрөө чинь сэтгэлд эрдэм төрөх гэдэг нь түүнес харалцдаг тийм аа. За хэмийн залгсан гэдэг. За багшиг ис шүтээд бурхны бүтээн гэдэг нь бүтээх гэдгийг одоо судар дандрын бүхэл номлолт дээр ерөөсөө айлтайгаа байдаг. За бурхан багш нь одоо ийм одоо өөрөөсөө илүү эрдэмтэй тийм нэгэн хүнийг одоо шүтлгүүгээр хүн бол одоо өөрөө ахин дэвшиж сайжрна. Бурхан багш ямар ч судар дотор айлтайгаа байдаг. Заавал өөрөөсөө илүү хүн нэгэнтэй нөхрөлөх хэрэгтэй гэж тэгж айлтсан гэдэг. За биднээсээ амьдралд мөн үсэлдэж байгаа байдлаа ч гэсэн ганцхан өөрийн хүч чадлаараа тийм ээ. За тэгээд одоо дэвшин агсан хинч байдгүй гэжтэй. Ганцхан өөрийн чадлаараа ганцхан өөрийнхөө тэр одоо эр гэраараа ганцхан өөрийн тэр ухаанаараа гэдэг дахиад дэшил явцсан хүн гэдэг бол энэ ертөнцийн ерөөсөө ямар ч тийм зүйл хүн байдгүй маа гэжтэй. Тэр хүн одоо ахин дэвшээд байна гэдэг чинь тэр хүн одоо тийм ахин дэвших тийм нэгэн одоо хүмүүстэй нөхрөлж тийм хүмүүсээс өлгөр дүрэл авч оо ингэж одоо явж явж чадаад байгаа учраас тэр хүн тийм байдал очиж байгаа маа гэж. За эдүүгээ одоо бид бүхэн бэр одоо сохор төшөг одоо хажууд нь одоо хань төшөг байхгүй сохор хүн тийм. За эцгүй хээр газар аяртсан байт.
ийм байгаатай ижил юм аа гэж. За бид нэр бол одоо нэг өссөн доо юу гэдэг нь сэтгэлийн амар амгалан гэж тийм. Одоо ер нь бол одоо энэ орчлон ертөнцид амьдарч үе за энэ бид нар шиг хүмүүс л одоо сэтгэлийн амар амгалан олж чадахгүй. Сэтгэл нь үргэлж одоо тийм нэг одоо юу хүмүүс сэтгэлийн тийм гоныг зовлон сэтгэлийн тийм одоо төрөгдөл тийм ийм зүйлд ингээд автаад яваад бид нар бол одоо өөрөө тэрхүү сэтгэлийн төрөгдлөөс гарах тэрхүү сэтгэлийн одоо амар амгаланд хүрэх арга замаа харж чадахгүй гоо сохор хүн шиг эцгүй хэр газар төрсөн сохор хүн шиг байгаатай ижил юм аа гэж. За тийм болохоор тэрхүү сэтгэлийн мөн чанарыг таниулж тэрхүү сэтгэлийн мөн чанар таньсан төдий сэтгэлийн тэр амар амгаланд хүрэх арга замыг зааж өгдөг нэгэн тийм одоо мэрэгэн төрлөкт байх хэрэгтэй юм гэж. Яг тэр бид нар тэр замаар явж үзээгүй. Энэ замаар биднээс явж үзээгүй тийм. Энэ замыг явж үзээгүй учраас явж үзээгүй замаар хүн явах ч бол ямар нэгэн одоо хөтөж байх хэрэгтэй гэж. За тийм болохоор тэргүй хөтчөөс үдээ саргалзсан. Сэтгэлийн амар амгалан төрөх тэр эрдэн мэт дээд юм намайг авах хэрэгтэй юм аа. Түүнээс харгалзахгүй өөр нэг бол авч чадах боломж байхгүй гэж. За тийм болохоор буйны садан хийгээд буйны нөхөн бол бас гитлхүү бөгөөд бүхний болгох чинь утгыг олох замч. Учираас түүнийг одоо бишрэн хүндэтгэх хэрэгтэй юм аа гэж. За тэгээ бодоо боломтон бэр бид бүгд муу заянаас дөнгөж ирээд байгаа бод галууд өрд юм хизээч явж үзүүгээ тийм гасраар явах гэж юу очир. За хөтөч багш байхгүйгээр би замаар явна гэж хаанаас байх вэ хэмээн зэрлэгсэн мэтэ гэж. А бид нар бол одоо өөрөөсдөө мэдчихэж байгаа шүү дээ тийм. Хүн бол өөрөөхөө сэтгэлдээ сэтгэлийг юм сэтгэлээ таних шүү дээ. Хүний сэтгэл өөрт нь бол тийм далдч байл биш. Яг бидний сэтгэл үнэхээр бидний сэтгэл яг амар амгалан байх тэр шалтгаан нөхцөл бүгд мөрдсөн байна уу? Энэ үсэндээ би өвчингүй эрүүл байх хэрэгтэй. Миний би одоо өвчингүй эрүүл байхад миний биед одоо ямар өвчин байна? Тэгмээ би одоо тэр өвчин дусах юу гэдэг одоо өвчин сэргийлэх, өвчин дусахаас өвчин сэргийлэх тэр одоо зүйлүүдэд би хич ажиж чадахгүй байна уу гэдгийг мэдхийн тухайд яах хэрэгтэй гэхээр нөгөө тэрхүү одоо өвчнг судлаа таниад мэдсэн тэрхүү өвчин юу юунаас болоод үүдэтэд тэрхүү дэмж хүн дээр очиж бид нэг өсөндө биеийнхээ өвчин мэддэг. Тэрэнтэй ажил одоо сэтгэл бас өвчтэй байх юм шүү дээ. Сэтгэл угаасаа өвддөг. Сэтгэл яхаар өвддгийг хэр шунахаар уурлахаар атаа омог мохоглол. За тэгээд энэ одоо сэтгэлийн таван хорт бодлын ууг өндөс болсон цаана буруу бодлоо яваад байгаа юм. Бүх бус юм бүхд бодоод байх. Ариун бус юм ариунд бодоод байх. За тэгээд одоо зовлон чанартай зүйлээ амгалан гэж бодоод байх. За тэгээд бусдыг дорд үзэд өөрийгөө өндөрт дээдэд бариад байх. Юм болгоныг одоо зөвхөн одоо ихэндээ хит одоо өөрт үзэгдэж байгаа үзэгдлэр хүлээж авах тийм. Зөвхөн өөрт үзэгдэж байгаа л тэр нэг үзэгдлэр хүлээж авах. Юмны тэр цаад учрыг шалтгаан мөн чанарыг таних. Тэр тал дээр төдийлөн анхаарах. Юм болгоны өөрөөх сэтгэлээс одоо тусгаарсан байдлаар нэгсэндээ өөртөө аливаа зүйлд хандж байгаа бол өөртөө дүгнэлт тавьж тухайн зүйлийг одоо тухайн зүйлийг харж байгаа миний сэтгэлийн өнцөг ямар байгаа билээ. Энэ зүйлийг одоо миний сэтгэлийг ямар өнцгөөс ямар талаас нь хараад байна? Ямар дүгнэлт миний сэтгэл энэ зүйл тавиад байна гэдэг тэр өөрийнхөө сэтгэл тэр өөр төр дүгнэлт тавьж юм гэж ханддаг. Дандаа нөгөө өөрөөсөө
өөртөө гим байхгүй. Яруус бол устд л нэг тийм гадна талд нэг тийм байгаад байгаа гэсэн үг. Цензур тавьж ингэж хандаад байдаг тийм нэг хамтлагууд байгаа. Бидний дандаа тэгээд бидний нөгөө нэг шинэлэг ратаа мохоглолын гэсэн эдгээр зүйлүүд төрөх гол үндэс бодлоод нь болоод байдаг. За энэс үүдэл одоо тэр айдс мэдс үлдээ янз сэтгэлээс өрөхөлтөө бий болж байгаа гэдэг. За эднээс бид нар одоо ингэдэ өөрөөсөө арилгаж чадах энэ одоо сэтгэлийн сэтгэлд одоо зовлон төрөт байгаа ийм юм шатаралтайгаар ийм юм зүй тогттойгоор ингэж юмж төрд юм аа гэдэг бид нар мэддэг үү? Ерөөсөө мэдэхгүй юм. Яг таамаг төдий юмнууд яваалаад яваалаад тэгсээр нь яг цагаа толохоороо өөрөө ингэж очроо болохгүй. Тийм их сэтгэлийн шанал зовлон давтдаг. За тэгэхээр бид нар бол яхаар гоо энэ замаараад явж үзүүлэх шийдтэн энэ замыг яг ямар гэдгийг бид нар ерөөсөө таньж мэдэхгүй байна. Тэгэхээр энэ замыг таньж мэдсэн тийм нэг хүн заавал хэрэгтэй юм шүү дээ. Тэгжиж л бид нар одоо сэтгэл амгалан за би одоо зовлонгүй за тэгж амьдрч сурах нь. За тэр цаанхан багшийн билег чанар шинжилгээгээд хоёрт нь түүнийг одоо санаа явдлын үүднээс шүтэх юма гэж. За багшийн билег чанар дотор хоёр байна гэж. За тэгээд багшийн гин болоод багшийн билег чанар гэж тийм ээ. За багшийн билег чанараа таньхын тухай. За багш гэдэг хүн ямар байх ёстой юм бэ гэж мэдхийн тухай юу мэдэх эхлээд юу мэдэх ёстой вэ гэхээр багш болоход сад болдог. Багшд байх ёсгүй тэр билег чанар тийм эхлээд мэдэх хэрэгтэй юм аа гэж. За анхных нь багшийн гин чинтмэ зэнийг бол одоо намжид гэдэг номноос үл мэдхийгээд их омогтой ухаан мохог үгийн арастай гэж хэлдэг. За бусдын санааг таслагч. За тэгээд өөрийн бодолд тачаач гэж энэ. Буруу мөрд хөтлөгч игээд. За тэгээд сонссон эрдэм үч өхөн. Омог ихтэй байх нь. Багш гэм юм аа гэж. Мусор ийм гэмтэй багш хөтлөгөөр ийм гэмтэй багшиг одоо шинжихгүйгээр одоо шүтэх аваас нэгсэнд шуламтай очирсан хүүгүн гэдэг юм аа гэж. За нэгэр нэгсэнд юу ч хэлж байгаа нь багшийн гэм гэдэг бол ийм зүйлүүд гэдэг юм аа гэж. За тэгэхээр ийм гэмтэй багш нарыг одоо нэгсэнд шинжих хэрэгтэй гэж. Хүний одоо үнэхээр багшид шүтгэж байгаа шинжих хэрэгтэй. Тэр багш чинь яг ямар мөн чанартай байгаа юм. Үнэхээр надад туслах тийм шинж чанар тэр хүнд байна байх. Хэрвээ энэ одоо гинүүд одоо ихэнх нь байгаад байгаа ч юм уу тийм байх юм бол шалмтаа очирсан хүүгэн мэтгэж байгаа. Тэр одоо жоохон хөвгтөл одоо тэгээд зүг бүрэг ялгаж чадахгүй. Тэгэл одоо буруу зүйл рүү хөдлөгдөд байх. Тэгээд тийм аюултай. За тэгээд өөрийн үндсэнд сонсох санах бислэглийн бислэхэн эрдэм өчүүхэнж байхгүй бөгөөд за өөрийн тэр багш өөрийн чинь шүтгэдэг тэр багштай өөрт нь сонсон эрдэм гэж байхгүй юм. Тэгээд сэтгэлийн тэр амар амгалан төрх тэрхүү арга ухаан тэрхүү одоо зүй тогтол тэрхүү одоо нөхөндөө өвдс арганд одоо мэрэгшээг тэр өвдс аргаыг мэдэхгүй байх. За хоёрт нь тэр өвдс аргаыг өөрөө тунгаан бодож тэрэн дээр одоо ямар нэгэн даамсан туршлага суугаагүй байх. А тэрийг өөртөө бясалгаж буй өөртөө ингэж хэрэгжүүлж бүр ингэж өөр юм одоо тэр юу болгож чадаагүй тийм үү? Амьдралын мөр зүй болгож чадаагүй. Гэх мэт тэр бүтэ эдгэр гурван эрдэнэ гурван эрдэнэс өчүүхэн төдөж байхгүй тийм үү? Тэгсэн хэрнэ баян тансагч гэдэг юм. Сайхан зүсрэлцээч гэдэг юм. Язгүй өгсө өндөрч гэдэг юм тийм үү?
сайн сургууль сурсан ч гэдэг юм бол юу гэдэг. За гэхдээ тэр үед ийм зүйлүүд төр зөвхөн гадна талын юм өнгөн зүйлүүд төр одоо уучралтай бол. За шалтгаалаад байна. За тэр хэрэгээ тэр мэтээ. За тийм одоо наач юм бол одоо тийм айлын хөөгдчихт юм. Эцэг нь тийм баян ч гэдэг. Эцэг нь тийм эрдэмтэй байдаг ч гэдэг. Тийм маягаар одоо шалтгаалж тэгэж одоо тэр хүнийг одоо шүтэж тэр хүний эрхэмлэн дэйдлэх. За энэ бол одоо болохгүй зүйлээ гэж шүтэж тийм. За тэгэд мөн өөрийнх нь одоо яг тэр бодит мөн чанар нь бол иглээс игэл тийм байга боловч гадаад дүр байдалтай чигтэйхэн одоо бүтээлч шидийг үзүүлэгч мэрэгэн төрн бүнийг одоо зовлонгоос нь гэтэлхэн чадах тийм нэг одоо худал хоом дүр хэсгэрч хэвчтэй. За зарим нь бол одоо сонсоосон төвслэлийн эрдэм өчөөхөн байдаг ч гэсэн өөрийгөө хит өндөрт бодсон. Тэгээ өөрийгөө одоо бусдаас хэтдээгүүр тавьсан. Дээрэс нь олц хийгээд хүндлэлийг хүссэн гэж тийм. Өөрийнхөө тэр эрдэм чадлаараа өөртөө нэг олз болох гэдэг. Өөртөө нэг хүндлэл болох гэдэг. Өөртөө нэг нэр болох гэдэг. За тийм байх юм бол тэр бол болохгүй маа гэж. За мөн өөрийн үндсэн одоо омог дээрэнгүй сэтгэлээ дүүрсэн бөгөөд өөрөөс нь илүү эрдэмтэй хүмүүсийг үл хөндөлтгсөн. Тэнийг мохог тэм атаарха бөгөөд за тэгэд ууртаа бөгөөд бусдыг одоо дормжлын дээрлэх нь их бөгөөд за их ууртаа дээрс нь бусдыг одоо нэг тийм өөлж дормжлдог тийм. За тэгэд ялангуяа асрал энергийн сэтгэл баг. За тийм одоо буруу садан буш тэрэгчтэн тэрхүү бронстнда дош учир хаваас галзуу нэгнэр одоо замж болгоод нөхрөлн явж байгаатай ижлэх юм а гэж. За тэрхээс одоо энэ насны хамаг хэрэг бүхэн одоо алдагдсан одож энэ одоо урд хураас буян бовдч шимшигтэн алуу болж. За тэгээд чөлөө учиралт эдэн хүмүүний эцэлээ очилтын одоо эрдэнэ хүмүүний одоо энэ төрлийг олсон энэ гайхамшигтай одоо эрднийг зохортмогоо үүрсэн модны дэргэд сүм түүнд хатгуулсан хөглөгөө ажил юм аа гэж тийм. За хортмогоо ингэдэг нэг одоо бид нар ингэдэг биднес өгөөд зөвлөж шүү дээ тийм. За бид нар бол одоо сэтгэлийн тэр амар амгалангаар нэгсэнтэй цангацсан хүмүүс байгаад байгаа. Сэтгэл нь бол тийм нэг мөргөлч нийт одоогоор л одоо дотоогийн комплекс гэдэг шиг тийм маягийн байгаад байгаа хандлагатай биднес сэтгэл дандаа энэ тэндээс нэг тийм илүү жаргал хөсч яддаг юм. Өөрийнхөө байгаад сэтгэл хангалуун биш сэтгэл нь тийм одоо яа байгаад хандсан байгаа зүйлтэй ингээд аз жаргалтай байж чаддаг. Дандаа илүү зүйл өсөж яддаг тийм ангац цангас одоо нэг. За тэрийг одоо YouTube зүйлээр чинь хэрцүүл газар ингээд их цангацсан хүн явж байгаад. За тэгээд тэгтэйхэн гоё юм мод бахан л тээ. Сүдэртэй, доор ухс мөстэй. Тэгээд тэр модны дэргэд ч суу гасуусан чинь тэндний хорт могоо байсныг мэдэхгүй суугаад. Тэгээд зэр хорт могоонд хатгуулаад өгчөлтэй ижил гэж. Тэгээд ийм одоо муу садантай уучрна бол тийм аюултай юм. Хорт могоотой ижилээ гэж. За тэгэхээр багшийн энэ гүмүүдийг одоо мэдэх хэрэгтэй гэж тийм. Ийм юм хүмүүстэй бол нөхрөж болох юм байна. Ялангуяа багшийн шүтгч болохгүй юм биш үү. За багшийн шүтэд одоо үнэхээр одоо дээдийн номыг тэрхүү багшаас одоо сонсоод тийм. Тэр үнэхээр өөрөө багш гэж бодож шүтэд явцсан бол тэр одоо яаж болохгүй болж байгаа шүү дээ тийм. Миний багш биш гэж тэгж ярисоо үгүйс гэж тэгэж болохгүй гэж. Тийм болохоор багш шүтэж эхлэхээс өмнө маш сайн шинжилх хэрэгтэй гэж тийм шинжилх. За тэгээ хин нэг одоо
чинь одоо дураараа байгаадах байгаад болохгүй байх юм тийм. Энэ нэг нэг очиход нэг багш шүтдэг. Тэгээд нөгөө багш нэг багш одоо чанар тийм билег чанар бүртгэхгүй болохоор аймшд тиймээ багш нь бол хаяал. Ингээл явах хүн бол одоо өөрөө өөртөө тийм юу гоо. Нөгөө нэг доктортой биш. Тэ? Хамгийн наацхан тийм болдог байх. За цаанд ч одоо эхлээд нэг багш шүтээ тэрийг одоо миний багш гэж биш гэж ингэж үүсэх юм дээр одоо. Тэр хүнээс одоо дээдийн нам сонсчоод тэр хүнийг одоо өөр юм багш гэж одоо сэтгэлдээ үнэхээр одоо сүсгэлэн биширч ингэж явчаад тэгээд одоо эрүүлэг багшаа биш гэж бодох юм бол энэ одоо хамгийн юм одоо хүн тэхэлэн сулдаг гэж байна. За тийм болохоор эхлээд одоо багш гэдэг зүйлийг шүтгэхэд бол одоо маш сайн шинжлэх хэрэгтэй юм аа гэж. За тэгээд за багшийн бэлэг чанар. За багшийн бэлэг чанар юу вэ гэхээр дөрвөн зүйл байна гэж. За сутрын чимгээс гэж юм тийм үү? Агуу их сонссон бод. За агуу их сонссон гэдэг нь тэр сэтгэлийн тэр амар амгалан тэс сэтгэлийн гэгэрэл рүү хөтлөх тэрхүү дарга ухааныг одоо маш ихээр сонсож тэр талын мэдлэг их ариун тийм үү? За тэрэнд одоо сэжиг тасалсан. За тэгээд сэжиг тасалсан бөгөөд за тэгээд одоо бусдыг инэрч хайрлах тэр энергийн их сэтгэлтэй байдаг. Одоо өөрийн тэр шавд өөртөө өөрийнх нь тэр эрдэм өөрөөс нь эрдэм сурж тэрхүү шавд одоо маш энергийн сэтгэлтэй. За тэгээд зүг буруу ялгаж салгах маш нарийнтай сар ухаантай гэж. За ийм дөрвөн зүйл одоо багшд заавар байх ёстой гэж байна. За хэмээн зэрлэгсэн судар дандрын одоо шастрын гол номлол хэрэгэд гурван санаар төрөлтний. За тэдгээр юм одоо нарийн одоо төвхөт утгуудад үл мухарсан. За агуу их одоо сонсол мэдлэгтэй байх. Сонссон мэдлэгтэй байх. За тэгээд одоо төвчлөмлийн эрдэм төрөлтөн одоо ямарч одоо номын утга гэсэн. За тэрэнд одоо ажиглан шинжилж тэрийг одоо учир шалтгааны үднэс тунгаан бодож за сэжиг тасалсан. За тэгээд амтэн бүгд тэр дундаа өөрөөс нь одоо эрдэм сурч үү тэр одоо шинд өөр юм одоо ганц хүн бит тэр хүү одоо амтэн бүгд болон өөр юм шиг энерч нүсч чадах тэр хүү энергийн сэтгэлтэй байх. За тэгээд цолон болоод тэр зовлон логтддаг шалтгаан амгалан болоод амар амгалан логтддаг тэрхүү шалтгаан тэдгэр бүгдийг одоо маш нарийн ялгаж салгаж чаддаг тийм байх хэрэгтэй гэж. За тэгэхээр нэг хэсэндээ юмны ялгаа ялгаж салгана гэдэг чинь одоо маш бэрхтээ асуудал шүү дээ тийм ээ. За бид нар бол нэг ярахтаа бол ерөнхийд нэг бүдүүн баргаар нь ирэхэд яриад идэв. Бүдүүн баргаар ингээд ирэхэд яриад идэв. За бүдүүн баг ярьж байгаа зүйл дотор нь бол бас л яг дотор нь яг тэр бүдүүн баг зүйлт чинь одоо хариалагдаж байгаа хариалагдахгүй олон янзын зүйлүүд яваад идэв гэдэг нь. За тэгэхээр ямиг бүр ингээд нягт нарийн нарын бүр ингээд юхэнтэй усны хялхсыг одоо нэг нэг хялхсаар нь ялгаж байгаа юм бит. За тэр метод тэгж одоо зүг бор уун хотлыг ингэж бор нэгт нарийн дор ялгаж салгаж чаддаг. Тийм нэг бэлэг ойнтой байх хэрэгтэй гэж багш хэлдэг юм бол. За мөн бөглөг хийгээд. За багш хэлдэг юм бол одоо шавд өөрийн шавд одоо аливаа нэрдэн мэдлэг өгөхдөө харамгүй өгч чаддаг. За тэгээд үүлэхэд мэрэгэн. За тэгээд утга зохилдсан гэхээр өөрөө одоо зөв явдал мөрөөр тэр шавд хилж байгаа
хэлж байгаа шиг өөрө тэгж явж чаддаг гэдэг нь. Тэгээ мөн шавиг тэр явдх юм бол оруулдаг. Гэх мэт тэр гот энэ хөө одоо хураахын дөрөв нэртэн, зэн дөрөв нэртэн одоо хураах дөрөв нэртэн гэдэг байна л дээ. Бусдад одоо харамгүйгээр юм өгч чаддаг. Яруу сайхнаар бусдад ярьж чаддаг. Өөрө одоо бусдын сэтгэлд нийцтэй тийм явдлаар явж чаддаг. Бусдыг ч гэсэн тэр явдал нь өөртөө оруулж чаддаг. За ийм дөрөв эрдэн бол одоо бусдыг хурах дөрөв эрдэн гэж хэлдэг байна. За ийм дөрөв эрдэн тэргүүтээ тэргүүтнэр одоо сайн ховч шинийг хураахч оо тэр мэтийн багш шүтгэл хэрэгтэй юм аа. За жишээлбэл зандан модны дунд нэгэн одоо хар мод байх ун хавас гэж тийм. За ажим ажимда тэрхүү мод нь ч гэсэн зандан модны үнээр шингэдэг мэт юм аа гэж. За тэгэхээр одоо нэг зандан модны тэн ой дотор зүгээр нэг хар мод оруулаад тавьчих юм бол ээ нэг хэсэг хугацааны дараа тэр хар модонд нь тэр зандан модны үнэр өөрө шингэждэг гэж. Тэрнтэй ажиллах нь сайн багш шүтэх хавас сайн багш эрдэм шавд аянда шингэж ордог. Нэг өсөндөө тэр шавд бол одоо сайн багш өөр бол авч ааж наажнда өөрчлөгдөв юм гэж. За тийм болохоор дэд төрлөختөн эрдэм төгөл төр нэг нүштэд дэрэгдэн суух бас түүний эрдэм бүгд халдах болох юм аа. За ямар мэт ямар хэмээ бас гэж юм. Ямар мэт Малая уулын одоо замдын юм бол тийм хэсэн одоо тийм хэсэж одоо тийм одоо унаж тогтсон ийлийн модч. За тэгээд гэшүүн мөчр нь одоо сагсалтсан зандангийн өнөр одоо халдан шингэж анхлуун болдог мэт юма гэж. За тэгэхээр одоо багшийн бэлэг чанар гэсэн тань хэрэгтэй гэж хэлж байгаа юм. За тэгэд бодмөрийн зэрэг доторс одоо багшийн бэлэг чанарыг альц мэддэж шүү 10 чанарын бэлэгч 10 янзын бэлэг чанар байдгаа гэж багшийн бэлэг чанар. За энэ бол одоо нэгсэнд юу яриад байгаа шүү дээ одоо энэ сэтгэлийн амар амгалан төрөх гэх юм. За ийм багшийг яриад байгаа. Түүнээс одоо нэг тоо математикийн багшийг яриагүй шүү дээ. За сэтгэлийн хүнийг одоо сэтгэлийн тэр амар амгалан төрөх. Хүнийг одоо соёон гэгэрлэр хөтлөж чадах тийм одоо багш байх хэрэгтэй юм аа. За тийм багш одоо ийм юм эрдэмтэй байх хэрэгтэй шүү дээ. За бодмөрийн зэрэг дээр 10 янз эрдэм нэсэн гэдэг юм. Багш гэдэг бол хамгийн түрүүнд амьрлангуй байх хэрэгтэй. За амьрлангуй гэдэг бол одоо явдал морон бас амьрлангуй байх хэрэгтэй. Нэг өсөндөө мас сайн ясвартуунтай байх хэрэгтэй гэж. За хоёрт нь бол одоо чухал амьрсан. Оо эхлээд бол одоо юу шүү дээ тийм ээ. Номхорсон гэж. Багш одоо номхорсон байх хэрэгтэй. Номхорсон гэдэг нь өөр юм одоо бие хилний явдал морон номхорсон байх хэрэгтэй гэдэг нь бусдад хорлолттой ясвартхунгүй тийм үйлдэл гаргадаг гоо тийм ээ. Тэр ясвартхунгүй болоод бусд хорлолттой тэр явдал нь ном одоо засаж номхоруулж чадсан тийм байх хэрэгтэй. Тийм болохоор багш л одоо гадна одоо бие хилний явдал бол номхорсон байх хэрэгтэй гэж. Хоёрт нь одоо амьрлангуй гэдэг нь сэтгэл нь одоо төлөв төвшин байх хэрэгтэй. За нэг өсөндө багш одоо сэтгэл санаа бол тийм төвлөрөл сайтай. Тийм учраас төлөв төвшин байж сурах хэрэгтэй ба. За гуравт нь одоо чухал амьрсан. Чухал амьрсан гэдэг нь багш гэдэг хүн бол одоо аливаа зүйлд маш тийм учир шалтгаантайгаар логиктойгоор хандаж чаддаг. Нэг өсөндө шинжлэх ухааны бодлоор юмд хандаж чаддаг. Тийм байх хэрэгтэй. За тэгээд дөрөвт нь болохоор одоо шавьяас эрдэм илүү байх хэрэгтэй гэсэн. За багш гэдэг хүн бол одоо шавьд ямар зүйл зааж байна? Тэр зааж байгаа юугаар одоо илүү байх хэрэгтэй гэж шавьяас эрдэм илүү байх. Түүнээс одоо өөрө шавьяас дутуу мэдлэгтэй байгаад
Одоо шавдаа тэр эрдэмтлийг заана гэдэг бол шавд тус болохгүй гэж. За тэгээд багшид бол хичээнгүй тийм ээ. Ишэр байлаа. За ишлэлэр байлаа гэж. Багшлуудаа тийм янз янзын одоо их сурвалжуудаас олон янзын их сурвалжуудаас одоо тухайн ярьж байгаа утга санаагаа ингэж баяжуулж чаддаг. Олон янзын тийм одоо их сурвалж мэддэг тийм ээ. За тийм байх хэрэгтэй гэж. За ингээд энэ 6 дахь шат тийм ээ. За тэгээд багш гэдэг хүн бол одоо шавд инэрэлттэй. Шавд одоо маш инэрэнгүй тийм байх хэрэгтэй. Үүсэл байхгүй байх хэрэгтэй гэж тийм ээ. За үүсэл байхгүй гэдэг нь одоо юу гэж байгаа нөхөр? Шав ямар нэгэн зүйлээ хичнээн олон удаа асуусан ч гэсэн тэрнээс залхахгүй байх хэрэгтэй. За тэгээд 8-5. За эсвэл нь бол одоо багш гэдэг нь бол одоо өгүүл гэдэг юм гэдэг нь тухайн одоо утга санаагаа та шинэ сэтгэлд ойлгуулхад хэлбэрээр хараа ойлгуулж чаддаг тийм байх хэрэгтэй. За аргат нь бол одоо багш бол одоо хуусан чанарыг онсон байх хэрэгтэй. Хуусан чанар оноогүй мөн гэхэд ядаглаа тэр учир шалтгааны үүднээс нотолч чаддаг тийм байх хэрэгтэй гэсэн. За энэ 10 одоо эрдэн бол одоо их хөлөгний одоо багш гэдэг хүнд бол одоо бүрдэх хэрэгтэй. За энэ 10 чанар бүрдэггүй мөн гэхэд энэ нар бас 5 зүйл нь бүрдэх хэрэгтэй гэсэн. 5. За 5 зүйлний юу гэхээр эхний 3-т нь за ямарсан явдал мөрөн одоо намхарсан тэ намхан төлөвөн байх хэрэгтэй. За сэтгэл санаа бол тийм одоо амгалан тавь. За тэгээд бодол нь одоо юмд одоо тэр хандж байгаа хандлага тоол маш тийм оюунлаг юмд тийм учир шалтгаантай байгаа. Шинжлэхэн байдлаа хандаж чаддаг тийм байх. За дөрөвт нь бол одоо тэрхүү хоосон чанар гэдэг зүйлийг онсон эсвэл тэрийг одоо учир шалтгааны үүднээс нотолж чаддаг тийм байх. Тавт нь бол одоо шавд энерэнгөө байх. За энэ 5 нь одоо байх хэрэгтэй гэж. Их хөлөгний багш үү тийм ээ. За энэ 5 эрдэн байхгүй маа гэхэд адаглаад энэ 10 эрдэнэс 2-ын жалтгүй байх хэрэгтэй гэж байна. Бүүр ингээд одоо бол одоо бид нэр бол цаг улам хэсэлдэж байна. Одоо ингээд цаг бол улам зөвтөл яваад байна шүү дээ. Дэлдүү янзын өвчин дахал их гарч байна. Тэрнээс утсан одоо янз янзын нийгмийн асуудлууд маш их одоо орцтмал болж байна. Тэгэхээр чинь ингээд цаг үе ингээд улам байгаль цаг уурах улам сах өөрчлөгдөж байна. Багас интенсивд байдлыг алдагдж байна. Чинь ингээд цаг цөвдөж байгаа юм. Цаг цөвдөд ирэх хүний сэтгэл оюун ч гэсэн ямарч бас тийм цөвдөх аюул их болдог. За энэ миний үед бол одоо энэ 12 дэх төгөл төр багш юу вэ? Тэр бол одоо гайхамшигтай. Байхгүй маа гэхэд 5-аар. 5 байхгүй маа гэхэд адаглаад энэ 10-аас 2 нь адаглаад заавал байх хэрэгтэй гэж. За тэгээ тийм болохоор одоо багшийн шүтнэ гэдэг бол одоо маш сайн шинжих хэрэгтэй гэж хэлж байна. Хүнийг шинжиж нэгсэнд багшдныг одоо сайн багшиг болж шүтэж чаддаг хүн бол одоо хүнийг шинжиж чаддаг тийм эрдэмтэй болдог юм л тийм. Хүнийг шинжиж одоо хүнийг таньж сурна гэдэг чинь маш том эрдэм шүү дээ. Гайхалтай. За хоёрт одоо энэ багшийг одоо таньж аваад тэгээд одоо санаа явдлын үүднээс шүтгэд хоёроо өгчин. Санааны үүднээс шүтгэд явдлын үүднээс шүтгэд. За анх нь санааны үүднээс шүтгэд хоёр гэж тийм. За шавд багш шав хүн бол одоо багшийг шүтгэд сэтгэл санаагаар шүтгэд хоёр зүйлээр хоёр зүйлтэй сэтгэл тийм бодлыг өөртөө тээх хэрэгтэй. Эхнийх нь бол одоо багшид сүсгийг бэлтгэх хэрэгэд хоёрт нь одоо ачийн даван дурдж бишрэлийг үсгэх гэж. За багшид одоо сүсэг бишрэлтэй байх хэрэгтэй.
За лам мөн анхан судраас гэж байна. За бурхан бүхшүүг ялцсан байдгүй гэхээр сусаг хэмээх нь эрдэн бүгдийн өмнө утдаг их мэт юм аа гэж. За сусаг гэдэг бол одоо эрдэн бүгдийн өмнө утдаг гэж. Сэтгэлд одоо сэтгэлийн эрдэн бүгд төрөхөд тэрхүү одоо эрдэн төрүүлэгч зүйл бид нэр сусагтай байх хэрэгтэй юм аа гэж. Сусагэлдэг. За хэмээн зарлсан тетерметийн дээд багш нь шавиг одоо арга арга ухааны үүднээс татан хөдлөхөд за тухайн тухайн үеийн одоо цохол ус шавиг одоо шавд үзүүлж үү тэр одоо арга ухаан. За энэ бүгд нь одоо за энэ бүгд нь одоо юу гэж юм хэрэг гаднах байдалтай бол игэл хүн мэт харагдах боловч бодит утгандаа бол одоо бурхан мэт. За тийм мөн чанартай юм а гэсэн. За тийм одоо ухамсартайгаар тэгэж одоо багшид сүсгийг бичлэх хэрэгтэй юм а гэж. За за бурханы номонд бол одоо тэгэж алдсан багш гэдэг юм гэсэн ба. Шавь одоо гээгэрэл нэрван бод өгтөлтөө за тийм бод олчрас. Их юм сайн багшид эхлээд хайж олох хэрэгтэй. Тэгээ тэрхүү багшийг одоо гаднах үзэгдэх байдал нь бол одоо ийгэлж ирэм биднэр шиг үзэгдэх авч яг тэр хүний одоо тэр ухамсар яг бодит мөн чанартай бол төгсгөөрсөн бурхан мэт тийм мөн чанартай юм а гэсэн. За тийм одоо бодлыг нар харж багшид одоо сүсгийг бичлэх хэрэгтэй юм а. За ямар ч одоо зохиол үсгийг үзүүлсэн шавьын одоо сэтгэл үндэслэл нь нийц үсэн. За тийм одоо явдал мөрөө багш үзүүлж байна хэмээн одоо хүлэн авах хэрэгтэй юм а гэж. За шавьын одоо буруу явдал болоод за шавьын тэр одоо чигшин үлд бүхнөө одоо тэвчиж шавьыг одоо өөрийн ганц хүн мэт үзэж чаддаг гэнэ. За тэр мэт за шавьыг биш одоо багшийг гэнэ. Багшийн одоо элдв янзын одоо буруу тийм буруу зүг одоо явж мөр гаргахад эсвэл багш одоо ямар нэгэн байдлаар одоо алдаа эндэгдэл гарах үед за тэр үед л одоо одоо ихэс ганц байдаг ихэс одоо ганцаараа байдаг тийм хүү байх нь тийм тэр хүү бол одоо ээж нь хичнээн их одоо алдаа эндэгдэл гаргалаач гэсэн тэр хүү бол ээжигээ миний ээж юм аа гэж одоо бодож тэгэж одоо үздэг шиг тэр ээж хүн гэсэн ганц хүүгээ эцний алдаа гаргасан гэсэн миний хүү шүү гэсэн тэр нэг сэтгэлийн гонд одоо тэр одоо их их хүү хоёр нэг нэг одоо энээр цайрасан нэг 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 гэсэн тэр сэтгэл ерөөсөө язаж алдардгүй шиг гэж тэр алдардгүй шиг ер нь бол одоо багш өгдөг хүмүүс одоо бэ хавас одоо багш эцний одоо янз бүрийн алдаа мод гаргасан гэсэн тэр гаргасан алдаанаас нүдтэй тэр багшийг одоо гинэлж зэмэлж тийм үү тэр гаргасан алдаанаас нүдтэй багшийг одоо өөрийн багш биш гэж үл тоомсорлох тэр гаргасан алдаанаас нүдтэй одоо багшид багшийг одоо өөрийнхөө багшийг одоо доромжлон муучлах гэх мэт юм. За ийм байдлыг одоо ер нь л та гаргаж болохгүй маа. За тэр мэтэр одоо багшийг одоо бурхан бодтой хуран мэдлэр одоо харж за тийм сүсгээр одоо багш шүт хэрэгтэй гэсэн. За тэгээд юу зохиосон одоо бурхны зохиол мэт харж тийм юу альцсан одоо хуурам өгөөд одоо барих юм сүсэг бишрэлэн мөрөг хэрэгтэй. За тэгээд түүнд одоо хүндлэг үзүүлэх тийм үү түүнд одоо тахилыг үүдэх. За тэгээд өөрийн зүгээс алдаа гаргасан бол тэр алдаа бүх нь одоо багшид өөрт нь одоо айлтгаж нэг осон доо хурцл уучлал одоо хүсэж байх тийм үү. За тэгээд одоо эрдэнд одоо суралцахтай багшид маш одоо хүндэтгсэн хүндэтгэлтэй тийм байдлаа хизээж одоо хамшгүй байдлаа багшаас номыг сонсох. За энэ метаар одоо багшийг сайтар шүтэх хэрэгтэй гэж.
тэгээд Домбо годвын доогт тийм үү? Гол модыг байгуулах судар авч ном дотроос. Буйны садан гүцэхэд хам шүгүүгээр үзэн ултгтун. Юуны тул хэмээс буйны садан. Буйны садан нөгөө харахад одоо буйны садан нөгөөтэй уучрахад бэрх юм аа гэж. За тэгэхээр үнэхээр одоо сэтгэлийн тэр гэгээр сэтгэлийн тэр амар ам олонд хөтлч чаддаг. Тийм одоо бэлэг чанар төгөлдөр багштай уучрсан. Тэрхүү багшийг одоо үнэхээр одоо бурхан үнэтгэх юм гэж үсэх хэрэгтэй юм аа. Яагаад гэвэл тийм багштай учир нь гэдэг маш ховор шүү гэж. За чөөж болээ. За 10 номд судраас сүсэг өгөх хүмүүс нөгөөдөд цагаан номод үл төрөх бөгөөд за төлөгдсөн үр хөрөнгнөөс өс доромол ургуулдгүй мэтэй гэж. За нэг өсөндөө бид нар ямар нэгэн одоо тариа ургуулах гэдэг бол тэр тарианыхаа үр хөрөнгийг төлөө хийчих юм бол шатаачвал тэрнээс одоо ямар ч ургамал орохгүй мэт. Тухайн хүн одоо өөр одоо эрдэм сурах гад явж байхдаа тэр эрдэм одоо зааж байгаа багшид хүндэтгэлгүй. Тэрхүү багшид одоо сүсэггүй. Тэр бүх багшид одоо үл таамсарсан тийм байдалтай байх юм бол тэр шавд одоо яг нь мэдлэгийг олж авч болно гэж тийм мэдлэг болоод авч юмж болох байхаа. Гэхдээ тэр хүний сэтгэлд тийм сайн эрдэм бол төрөхгүй гэж. Яг сэтгэлийн тэр одоо цагаан цагаан ном гэж тийм сэтгэлийн тэр үнэт зүйл тэр хүнд одоо бий болохгүй маа гэж. Тийм болохоор сүсэг гэдэг бол маш их чухал юм аа. За хоёрт нь одоо сүсгийг бэлслэх гэдэг нь багш нь эрдэмж эрдэнэ санах, эрдэнэ санах гэдэг нь багшаас одоо гим харахгүй байх. Багшаас гим харахгүй тухай багшийг бурхан мэд хүндэтгэх хэрэгтэй юм гэж. За бурхан гэдэг бол одоо гим бүгдийг барьж эрдэм бүгдийг төгсгсөн тийм бодгол учраас нэгсэн багшийг бурхан мэд хараад эхлэхэд багшаас гим харахгүй болт. Багшаас гим харахгүй бол өөрөөр одоо багш маш их сүсэг төрдөг. Тэр багшийн альцсан тэрхүү намайг одоо тэр гэгэрэл тэрхүү одоо сэтгэлийн амар ам болон дутлах арга ухааныг зааж яваа тэр багшийн үг бол надад бол одоо маш тийм үнцэнтэй бууж эхэлт. Тэр хэлж байгаа үгэнд үгэнд одоо сэтгэл итгэмжлэх тэр сэтгэлийн итгэл бишрэлд бол асар хүчтэй бий болдог байх юм л тэ. Тэр багшийг бид нэр ямар төвшөнд харна? Тэр багшин зааж байгаа одоо үгэнд тэр багшин зааж байгаа одоо сургаж байгаа тэр одоо амнаас гарч байгаа багшин тэр эрдэмд багшин өсүүлж үү тэр одоо үйл хөдлөлд тэрнээс үлгэр жишээ авах тэрэнд одоо итгэж өнөмшг тэр чинь байдаг ч шүү дээ. Тэгэхээр одоо багшийн хичнээн сан хүндэтгэж за ингэж багшид хичнээн сүсгтээ багшийн гимиг отохгүй өргөлж одоо багшийн эрдмийг ингэж санаж дурдж багшаа ингэж хүндэтгэх юм шүү дээ чадах бас тэр шавийн одоо сэтгэлд бол одоо үнэхээр тэр сэтгэлийн үнэт гэсэн эрдэм бохом одоо төрхөд хамгийн гол үндэсүр бол тийм аа гэж. За хоёрт нь одоо бишрэлийг бэлслэх гэж. За урд нөхцөн цагийн тоошгүй болон заларсан бурхад тэтгэр таалал нэгүслэр намайг аварч чадаагүй гэж. За энэ одоо бол бид нэг их өөрийг ажиглахад бол бид нар аль нэгтийн оо ерхэн дэшин олоор мохов атаан бүгэлэн мус тэлийн хүлэнсэнс гэтэлцэн тийм зүйл бидэрт байна уу гэхээр байхгүй байгаа даа шүү дээ. Яг л нөгөө нэг оорлон шунам атаархан номог мохогсон тэгэл одоо сэтгэл дэлдүү янзын одоо буруу зүрхүү тийм одоо мэтэрмжүүд сэтгэл хөдлөлүүд нь болон тэрнээс өөдөл одоо элдвэн янзын одоо бусдад орлуултай бусдын санаа сэтгэлд бусдыг хүндэтгсэн тийм бусдад хорлуулгүй тийм үйлдэл гаргаж чаддаг тийм дандаа буруу зүрхөөр тийм үйлдэлж гэсэн юм л гаргаал яваад байдаг. За энэ бол нөгсөндөө бидний сэтгэл сэтгэлийн тэр одоо юу засраагүй байна л гэсэн.
Тэгээ засараагүй байна гэдэг чинь тэргүүлжгүй цагаас эхлээд одоо төсгөөрсөн тийм олон гайхамшигтай төлөвтүүд асар их гарч ирсэн. За тэр олон төлөвтүүд гарч ирсэн боловч тэр олон төлөвтүүдтэй бид нэр заримтай нь очирчлээсэн, заримтай нь очирч одоо. Очирсан гэсэн тэдгээр одоо дээд төлөвтүүдтэй уулзраад тэр дээд төлөвтүүд биднийг аварч чадаагүй байна гэж. Тэгэхээр эдүүгээ бид бүхний орчлонгийн энэ одоо их зовлонт талаагаас одоо эдүүгээ өртлөөр одоо гэтэл чадаагүй ингээд үлдсэн байна гэж. За тэгэхээр энэхүү бурхан багшийг заларсанаас хойш өдөг хүртэл одоо бүтээлийн эрдэмүүдийг олсон. Маш гайхамшигтай олон төрлөктөн залсан боловч тэр бүхэндээ ч гэсэн бид бүгд одоо нигуурч очирч чадлагүй эдүүгээ ингэж одоо очирсан байна гэж тийм үү. За урд заларсан тэр гайхамшигтай мэрэгдүүд, тэр гайхамшигтай одоо бурхан багш болон бурхан багштай энэ тэнцвэрс гайхамшигтай тийм гэгэрэл ариуслын эрдэмд хүрсэн тэр гайхамшигтай хүмүүстэй бид нар очирч чадаагүй үтэн ингээд бас үлдсэн байна гэж. Эдүүгээ одоо цөөн цагийн 5 цөөн тэмэрсэн энэ цагт хүний одоо эрдэнэ түмний төрлийг олсон ч одоо нүгэлт буруу үйлийн эрхэнд хүлэгдсэн байна. За бид нар одоо эдүүгээ ингээд үнэхээр одоо оюун ухаан төгөлтөр ийм гайхамшигтай хүний төрлийг олсон ч гэсэн бид нар нөгөө нэг л буруу бодол, нөгөө нэг л буруу үйлдэл, нөгөө нэг л зохисгүй удаа зам авартай ингээд хүлэгдээд ингээд байгаад байна гэж. За авах гээхэн оронд мухарсан байна гэж. За юуг бид нар хийх ёстой вэ? Юу хийх ёсгүй юм бэ гэдгээ бид нар мэдж ойлгож чадаагүй тэрэндээ мухарсан байна гэж. За энэ цагт бол одоо хэмжээ шүгүү их одоо асрал таалал нэмэслэр маш их таалаад шав бүхний өөр өөр юм одоо хөв хөвлөгөө тэнцүүлсэн. Тийм их одоо дүрс байдлыг үзүүлээд одоо мэрэгэн арга мууднаас одоо шавыг дааган барьж үнэхээр одоо дэдийн гүн номын утгыг эндүүлж үзүүлсэн. За тэр одоо тийм багштай бид нар одоо нэг өсөндөө энэ цагт бол одоо ингэж уцраад явж байна гэж. За утгандаа бол тэрхүү багш бурхан бодтой мөн боловч бурхан бодтой л байгаа. Тэгээ ялгаагүй бөгөөд тэрхүү багштай уулзсан өнөхөр одоо бодит бурхантай уулзсанаас мөн одоо ялгаагүй маа гэж. Тэр учраас миний тэр одоо энэ уулзсан энэ багш гэдэг бол бурханаас ч илүү өлөмж ачтай юм аа гэж тийм надад бол. За тийм болохоор энэ үднэс нь одоо багш одоо бишрэлийг багшин дээр ачиг санамд урдчихдээ. За бишрэлийг одоо үүсэх хэрэгтэй гэж. За Домбогодын доо гэж тийм үү? Одоо тэр голмуудыг байгуулах судар. За буйны садан бол бас намайг муу заяа бүхнээс гэтлэх болмоо гэж. За багшин дээр зааж юу эрдэм гэдэг бол би өөрөө л анхаарч авч өөрөө хэрэгжүүлж чадвал би өөрөө зовлонгос гэтэл чадах. Тийм л номыг одоо багш бол хэлж өгч байгаа юм аа гэж тийм. За тэгээд бүгний садан болоос орчлонгийн одоо 70 ас гэтлэх сал онгоц мэт юм аа гэж. За багш гэдэг бол нэгсэнд сал онгоц мэт гэж тийм. Тэрхүү одоо багшин шүтэж бид нэр одоо багш гэдэг хүн бол одоо бизнес юм. Тэрхүү одоо зовлон орчлонгийн зовлонгос гэтлэх. Оо тийм одоо замч болдог. Тэрхүү орчлон одоо 70-аас гэтлэх нэгсэнд сал онгоц нь болдог. Жишээлбэл тэгээ жишээ одоо үлгэр жишээ гэж зурж илээд юм л та. За тийм болохоор одоо тэрхүү одоо багшийн заасан ном сургаал тэрхүү багшийн одоо бидэрт үзүүлж үү тэр одоо ачлыг бид нар өөрсдөө ухамсарлаж чадвал бид нар өөрөө зовлонгос гэтлэх дамжиггүй маа гэж тийм. А гэвч одоо бид нар өөрсдөө тэрийг анхааран авч хэрэгжүүлж чадахгүй бол бид нар зовлонгос гэтэл чадахгүй байх юм. Анхааран авч чадвал бид нар зовлонгос гэтэл чадах байх. Нэг өсөндөө
одоо өөрт нь юу нөгч чинь хамаг боломж нь өөрт нь өгчүүлшүүдэд багшээд байгаа юм байна тийм. За тэр үднээсээ бол агуу их ачтай юм а гэж. За хэмээн залгсан гэж. За банчин дуусан чижин ламтан дээр тоошгүй олон бурханд заларсан чи эс ном хорсон догшин бөгөөд мумхтахад бэрх цөөн цагийн амтанд амгасан дажирхчдын сайн морийг ямарчлан үзүүлэгч авралттэд таалхлын усттай сойрхол талбуу гэж хэмээн зарилсан мэтэ гэж. За бид нар бол одоо ийм хөл явах юм шүү дээ. Үрсэн цэгийн олон гайхамшигтай мэрэгдүүд заларсан ч тэдгээрт уулзаж учир чадаг уулзаж учирсан ч тэдгээр юм одоо тэр гайхамшигтай ном сургаалыг бидний өөртөө эргэжүүлж чадаа. Тэгээд идүүгээс ихт одоо ингээл яг л бах байдгаар ингээд энэ цөөн цагт ингээд явж байна гэж. Гэвчиг энэ цөөн цагт ингээд ийм бах байдгаар ийм байгаа ч гэсэн бас л одоо тэрхүү урд заларсан гайхамшигтай дэдс мөрөдүүд энэ тэр зарлиг аль дэр бидэнд бас хүрүүлж өгч байгаа ийм гайхамшигтай багштай ахаал учраа явж байна. Тэр нэгсэнд одоо энэ өөртөд нь өөртөө одоо олцсон энэ боломж бол хамгийн одоо яг одоо байгаа өөрт байгаа хамгийн сайн боломж хамгийн одоо чухал цаг үе юм аа гэж. Энэ цаг үеийг өөрт энэ боломжийг өөрт олгож байгаа хүн бол одоо багш юм аа гэж. За тийм болохоор одоо багш гэдэг бол одоо энэ шиг ачаагатай байна гэж хэлдэг юм. За тэгээ багшиг одоо явдлын үднэс шүтгэдэг чинь. За тийм учраас багш одоо ийм ачаагатай байгаа учраас багшд одоо бишрэлттэй байх хэрэгтэй. Бишрэлттэй гэдэг нь багшиг маш хүндэтгэлтэй хандах хэрэгтэй гэж багшд. За хоёрт одоо явдлын үднэс шүтгэх юмд судраас өргөл хийгээд хүнцэл. За тэгээд бараа болохаа гээд бүтээлийн үднэс багшиг одоо садан шүтэн бол дээрээ гэж. За нэг өсөндө багшиг одоо биер би хэлээр одоо шүтгэхэд одоо яах вэ гэхээр хамгийн зөрөнд одоо хэлээр одоо маш хүндэтгэлийн хэллэр багштай харьцах хэрэгтэй гэж. Биер маш одоо үндэслэг биер үзүүлэх хэрэгтэй гэж. Мөн одоо багшид бараа болох хэрэгтэй гэж. Бараа болоочор багшийн дэргэд нэгсэндээ тэгж тусалж байх хэрэгтэй. За хамгийн чухал нь бол багшийн юу хийс багшийн одоо хэл сургасан дээр сургаалыг өөрө биелүүлэх. За энэ бол одоо хамгийн чухал юм аа гэж. За хэмээн зарлсан мэт. Хэмээн зарлсан мэт одоо гурван төрлийн одоо нэгсэндээ багшийн одоо сэтгэлийг байсгах зүйл байна гэж. За эхнийх нь бол одоо бид нар би хэлээрэ багштай хүндэл үзүүлэх хэрэгтэй. Хоёрт нь одоо багшийн дэргэд бараа болж одоо за багшийн одоо туслагч болж явах. За гуравт нь бол одоо багшийн одоо айлтсан тэр зарилгын сургаалыг өсчлөн биелүүлэх энэ гурван зүйл. За энэ гурван зүйлээс хамгийн чухал нь бол багшийн одоо тэр айлтсан сургаал зарилгыг өсчлөн биелүүлэх хамгийн чухал багш шүтэх хамгийн чухал одоо хамгийн чухал үйлдэл нэг юм шүү дээ тийм ээ. Тэгэхээр багш бэр юу мэт айлтж үзүүлсэн ном бүгдийг за тэгээд бэрхшээлийг туулсан бэрхшээлийг туулах тэр их одоо хичээнгөө зориг тэсвэрийн моднаас анхаарал авч төлд нь хөрөнгө бүтээх хэрэгтэй юм аа гэж. За тэгээд жирэв төрөл үеийн түүхээс гэж юм даа. Тусын хариуд дахин үлдэх нь үлдэх хэрэгтэй юм. За загсан үгийг өсчлэн анхаарч авч үлдэрэй гэж. За тэгэхээр багш одоо биднэрт бол одоо маш том ачлалаар тусвалж байна гэж биднийсээ тэр их одоо энэ оюун санааны энэ их одоо төрөгдөл энэ их оюун санааны одоо зовлон бүхнээс гэтлэх тэр их одоо гайхамшигтай арга ухааны бидэрт зааж өгч байгаа юм. Тэгэхээр энэний хариуд одоо бид нар юу хийх ёстой вэ гэхээр хамгийн чухал багшийн тэр зааж сургасан сургаалыг яг л заасан шиг
биелүүлэх нь хамгийн чухал юм. Энэ бол одоо багшийг баясгах, багшийг шүтэж хамгийн одоо эрх юм уу юм а гэж хэмээн зарлсан мэтээ. За дундах нь, за дундах тэр багшийг шүтэх, багшийг баясгах зүйл нь бол одоо би хэлээрээ одоо багшид одоо хүндлэг үзүүлэхтэн. За энэ бол одоо өөрийн бие болон хэл сэтгэл хурамнаас одоо багшийн одоо бараа болж одоо багшид одоо багшийн одоо бараа болж багшид одоо туслаж. За ингэж явах нь бол одоо дунд зэргийн одоо нэг багшийг шүтэж байгаа. Багшийг баясгаж байгаа үйл юм аа. За адаглаад багшийн одоо байшин саяг арчид суурлах тэргүүтэй. Нэтрин гэсэн чуулган юм уу? Энэ дөр л юм уу? Юу чадхаараа шинжлэх хэрэгтэй. За энэ бол одоо бас л одоо их буйны урах. За тийм үйл болдгоо гэж. За багш тэрээр зэмлэн мош хаягаад. За тэгээд догшин хэлэнсэн тийм төрх байдал ямар мэтээ цохоосон ч вэ? Өөрийн гимиг өөрийн гимиг гэдэг. Багш одоо намайг одоо загнаж зэмлэлч тийм ээ. Надад одоо ууралсан тийм төрх байдал үзүүлсэн ч гэсэн тэр бол миний гимиг одоо засаж, миний гимиг одоо өөр өөртөө танилцуулахын тухайд нэгсэн да намайг тавьж засахын тухайд л одоо надад энэ зарлиг юм уушаал энэ одоо тийм догшин ширүүн тэр төр байдлыг үзүүлж байгаа юм аа. Тийм юм бодгоч үлэн авах хэрэгтэй юм аа. Тийм учраас тэр үднээс нь үзэх юм бол багш гэдэг бол одоо ачин одоо цаглашгүй юм аа хэмээн багшд одоо тийм сүсгэн бишэрсэн. За ийм одоо бодлыг бясалгаж явах нь за хамгийн эрхэм байгаад байна гэж. За хэрвээ багш одоо таалал маш амгалан байх цагт багшийн дэргэд очин одоо багшийн лагшин зэрэг таалалд харшилсан үйл хийсэн бол тэрхүү үйлдэл бүхний одоо намжлан гимшиж тийм үү одоо уучлал хүртэл өчл. За тэг өөрөж одоо багшийн дэргэд одоо суухад бол одоо багштай хамт нэг ижил тэнцүү тийм сууд дотор сууж болохгүй ма гэж тийм үү. За тэгээд багштай анхтаа уулзсан дараа одоо багшаас одоо амар мэндийг ирэх болоод за багшийн одоо таалалтай нийцсэн тийм одоо зүйлийг тийм одоо үйлдэлийг одоо хийж байх нь маш чухал юм аа. За тэгээд багшийн дэргэд одоо бараа болж явж ирсэн ч гэсэн багшийн өмнө одоо гарч тийм ээ ингэж явахын зохисгүй гэж. За багшийн одоо араас одоо дагаж явж нэгсэн до багшийн тэр одоо юу юм те араас дагаж явах юм бол бас жоохон үүтэй байдаг гэж тийм ээ. Гинтэй байдаг. Яагаад тэгэхээр араас дагаж явж байгаа багшийн хөл мөлөн дээр бишгчих. Заримдаа тэр хөлөнд нь одоо ямар нэгэн байдлаар ата ард нь явж байгаа тийм дэг юм нэгэ болоо явчих тийм аястай юм. За тэгээд та баруун талд нь гараад явбал гэж нэ. Багшийн одоо баруун талд нь гараад явбал за тэр басны талаас одоо зарим үед ингээ багшийн баруун талд гараа явж хахад одоо юу яадаг юм л та. Одоо бид нэр үчин одоо баруун талаараа ямар нэгэн газар ингээд ороход баруун талаар тэр одоо багшийн суудлын тэр одоо зассан байт баруун талд нь ингээд суудл зассан байдаг. За эсвэл одоо багш тэр баруун гараараа юм хийдэг тийм үү? Хамгийн түрүүнд ер нь ихэнх хүмүүс одоо баруун талаараа л юм их оролцдог шүү дээ. За тэр үед баруун талд нь хийх гарч яваад байхад нь бас нэг зарим үед тэр багшийн одоо баруун гараараа баруун талаараа юм хийж байгаа тэрэнд нь ингээд дараа тийм болоод явцдаг бас үе байдаг. За тийм болохоор ер нь бол одоо нэг зүүн талд нь тэгсээр нэ зүүн талд нь шууд бас хажууд нь зэрэгцээд байх биш. Жохон ард талд нь за гэх мэтэр ингэж
бас явах хэрэгтэй гэдэг чинь нэг өсөндө багшийн дэргэд явах гэсэн бас учиртай явах хэрэгтэй гэсэн тийм зүйлүүдийг хэлчихэж байгаа. За хэрвээ тийм одоо аюул ихтэй тийм зам харгуугаар явж байгаа бол багшийн өмнө гараад явах бол гин байхгүй маа гэж тийм. Босод үйдээр одоо багшийн өмнө гараад нэг өсөндө өөр юм аран бороо одоо багшид төсөссөн байдлаар хөндлөнгөөс харгалт байл тийм нэг хөндлөнгөө маягийн төмжлс харагддаг. За тийм болохоор энэ нь яг гэсэн бол цогсгомогч. За хэрвээ үнэхээр одоо багшийн загсан захиасыг гэтэн одоо хийж чадхааргүй эсвэл одоо багшийн одоо том чухал одоо үйл явдлыг тохиож явах тэнд одоо очих боломжгүй тийм үе тохиосон бол заавал одоо багшид сонсгуулж одоо багшийн сонорт одоо дуусгаж тийм. За тэгэж одоо юу яах хэрэгтэй гэж зөвшөөрөл энэ төр одоо багшид айлтгах хэрэгтэй юм аа. За тэгээ багшийн суудл болоод за багшийн өмлөг унаа тэр юу байдیں۔ Орон дээр байшинсаа адаглаад одоо халуус өрөө тэмдэг юм гэсэн үл томсорсон байдлаар хандж болохгүй маа гэж тэнэ. За багшийн дэргэд бол одоо хит гэдээсэн бөгөөд за тэгээд тэм ярваж урчээсэн ч юм уу урваасан ч юм тийм байдлаар байх нь зогсохгүй маа гэж тэнэ. Багшийн дэргэд бол үйл ялэг бүхэлсэн бөгөөд за тэгээд одоо уруулан дажиохон ч гэсэн тийм мишэл үзүүлсэн байдлаар за тэгээд элдв дэмий одоо дэмий балаа утга учир бод үг яриа хэллэг ярих хэрэгтэй. За тэгээ багшин нэрэд одоо за ингэж ярьчвал яавал гэж тийм гэсэн тийм нэг үл томсорсон тийм одоо явдал мөр тийм нэг үг яриа тийм бодол санаа одоо шиг бол өөртөө би болгож болохгүй маа гэж. За тэгээ бурам рэмбуч гэдэг нь Дианы зоригтлыг багшийн үлд үлдээд үлд хаваас гэж нэ одоо бүтэх хэрэггүйгээр хэрэг бүхэн бүтдгээ гэж. За энийг өссөндөө юу гэж нэхэр за борондон гэгэн бол одоо тийм багшийн шүтэх ёсонд бол одоо хамгийн гайхамшигтай мэрэгсэн тийм хүн байсан гэж. За энэ борондон гэгэн бол одоо ёсондөө өөрийг хийж байгаа бүх үйлдэлээ ёсондөө багштайгаа холбож хийдэг байсан. За тэр үднээс бол энэ борондон гэгэн асар их гайхамшигтай эрдэмүүд төрсэн байдаг аа гэж. За тэгээд за энэ бол одоо дунд зэргийн одоо багшийн зэрэгт одоо дундаж байдлаар за багшийг шүтэх за ийм зүйл. За хамгийн адгийн одоо адгийн хамгийн доод төвшин тийм ээ багшийг шүтэх багшийг баясгах зүйл гэдэг нь. За эдвэлгийн өргөлийг өргөх эдээ онд одоо эд хөрөнгө гэх мэт төргөтэй эдгээр зүйлүүдийг одоо багшид одоо харамгүй өгөхөдс байсхан бол гэх юм аа. За энэ бол одоо багшийг шүтэн байсгах хамгийн одоо доод төвшин үйл ахна гэж. За тэр мэт багш тэрээр за зэрэгөө одоо үнэхээр одоо тэр багшийн билег чанар бүрдсэн тийм багш шүтэж байгаа шүү дээ. Тэр багш бол бас за энэ хамгийн одоо доод төвшний одоо эдүүлгийн өргөлийг өргөсөн энэ үтний идэвхтэй өөрөглөг өгөөж багш байсан юм тэр. Яг бодит байдлаар бол багш гэдэг хүн бол тэр идэвхтэйг одоо хараад тэрэнд одоо баясаж шунахгүй шунахгүй боловч за тэр тухайн нөхцөл байдлын үед бол одоо ямар нэгэн тэр бэрхшээл идэвхтэйг тийм одоо бэрхшээл саад гарсан тохиолдолд тэрэнд бол одоо багш байсан цогцох тийм одоо ачаа нь явах учраас нэгсэн до тэгэж байсгаж чадах бас шав хүмүүс бэр одоо бойноо төгсгөх оо тийм нэг юм одоо чухал хэрэг байд юм а гэж. За тэгээд дандрын амстан багшд өгсөн өргөл бүхэн бурхан бүгдэд өргөсөнтэй ажиллав гэж. За тийм учраас
багшид шүтэж хураасан буян бүхэн буян бүгдийн эрхэм болд юм аа. За нэгсэндээ багшид шүтэж хураасан буян гэдэг нь 10 зэгийн хамаг бурхтд шүтэж хураасан буянаас илүү буянтай байдаг гэж хэлсэн. За тийм болохоор багшид шүтэж хураасан гэдэг нь буян бүгдийн бас хамгийн дээд нь байт юм аа гэж хэмээн залгсан. Буяны чуулган агуу ихийг хураахын тухайд өөр юм одоо эрхэмлэн үздэг ямар л одоо эд таваа юу бүхнэ. Одоо харам бүгээр өөхөр үл баран. За тэгээ хийх одоо бүтээхэд маш их бэрх бөгөөд одоо маш хэцүү тийм зайлэг даалгавар учсан одоо бүтээсэн ч тэр нь одоо өөрт нэгэн тус байгаа нь гарцаагүй бөгөөд. За тэрийг одоо үнэхээр одоо хийж чадхааргүй тийм нөхцөл байдал бүрдэх аваас. За тэрийг одоо багшид өчн айлтгаж нэгсэндөө яах хэрэгтэй гэж хийж чадахгүй байгаа багшид өчн айлтгаж одоо зөвшөөрөл айлтгах хэрэгтэй юм аа. За энийг одоо ламан авч яваа гэдэг нь багшийн тавьт төсөлгөөс зөвхөн зүйлийг эс бүтээж чадвас бүтээж чадахгүй үгээр одоо юухэндээ үгээр таниулах хэрэгтэй гэж байна. Одоо багш одоо ямар нэгэн зөвхөн зүйлийг за зөвхөн зүйлийг одоо хийх хэрэгтэй гэж байна. Багш одоо жишээ нь өөрт чинь одоо юм зөвхөсгүй буруу хүний ясанд үл нээх тийм зөвхөсгүй зүйл багш одоо хий гэж хэлэх юм бол тэрийг одоо багшд өөрт нь шууд хэлж болно гэж байгаа шүү дээ. Өө энэ чинь одоо ер нь бол хүний ясан цогцохгүй юм чинь одоо нүгэл хэлмэс ийм зүйл болно гэм болохоор энийг бол одоо хийж болохгүй хаа багш. За өнөхөр багшд зөвхөстэй хийж болохоор тийм зүйлийг хэлсэн болоо. Тэрийг бид нар одоо өөрсдөө бүтээж чадахгүй. Өнөхөр одоо бүтээх хэрэгтэй. За тийм нөхцөл байдалтай болсон бол тэрийг заавал багшд эргүүлж одоо хийж чадахгүй байх учиртай танаа. Хилж багшд одоо сонортонд дуулах хэрэгтэй. За түүнээс тэгж сонортонд дуулгаж ингэж зөвшөөрлийг алдах хэрэгтэй. Тэрхгүйгээр одоо зааз энэ хийж чадахгүй юм ч одоо багшд хэлсэн чинь илүү бачи ямар хамаа байна. Одоо үл томсорсон байх тэр орхон нь маш их зогсгүй маа гэж. Зэрэг тэгээд өнөөдөр ин хурд зөвсөө гэж бодож байна. За тийг анхаарал төвлөрсөн хүмүүс тамаш хөөсөн үед нэлээд удажчих шиг байна. 30 минутаартай. Очлоо. За баярлалаа. За ингэж тань цаг байвал ганц хоёр асуулт авах болох уу? Тэгёо. За тий. За тэгвэл манай сонсогчийн танхимаа сая буйны садан багшийн тухай сайхан тайлбар ном явлаа. Тэг ингээ манай сонсогч хүсэгтэн олон дундаас бас багшийн хайж байгаа эрэл хайгуул хийж байгаа асуултууд байгаа болов уу гэж бодчих. Ингээ чөлөөтэй сайхан асуугаад танхимд гараа өргүүл тээшээ аваад ингээ явж болж байна. За байхгүй бол манай спикер дээр байгаа модератортоос нь асуулт байгаа болов уу? Асуултлаа. Өнөөдрийн бүр мэдхийг маш их хүсчээсэн зүйлүүдийнд гарлаа. Үнэхээр баярлалаа. Тэг бидэнд ингэ цаг зав харамгүй зарцуулдаг. Тэгэл амтаас маш их ярилж байна. Цааникон юм бат туу. Даасан мэн нута. Асуужул. Баярлаа гэж хэлэх гээд энэ талантаа. Баярлал гүчлэх гэсэн тэгж чад тасалдах.
сайн байна уу? Энэ зэрэг асуулт. За, гүндэ өгчтэй баярлалаа. Хамгийн их асуулт. Нөгөө сургуулийн багш ер нь хүнд хитэнч байж болох уу? Ер нь ганцхан хүнд цаавал шавархгүйгээр өөр өөр 2 3 ч юм уу багшд шаварч болох уу гэдэг асуулт байна. Олон багшд шаварч болно. А гэхдээ олон багшд шаварх тусам ата багш болгон ижил биш шүү дээ тийм ээ. Багш болгон зан авир нь өөр өөр янз янзын ята явдал. Ата зэрэн багш нар л ата гадаа турх байдал нь янз янз байдаг. Хүнтэй ярьж байгаа тэр байдал нь өртөл зарим нэг номхон толгоо, зарим жоохон тэм ширүүн дөрвөн, зарим нэг тийм нөхөнтэй. Нөхөнтэй ярихта нэг одоо харьцааны тийм чадвар муутай хүмүүс байдаг ч гэсэн тийм ээ. Тэгсэн хэрнэ тэр сэтгэл нь хэрэг нэг сайхан тийм хүмүүс байдаг. Тэр үднээ саргад бол багш олон багш байвал нэгсэнтэй олон багш дундаас олон янзын тийм чанарууд байдаг учраас тэр дундаас үүдэн бас ямар нэгэн байдлаар багшийн одоо гимиг барих байдал нь олсрох тийм аюул бас байдаг. Нэг талаас. А нөгөө талаас тэр олон багш үүдэн ирэхээр нэгсэнтэй тэр олон багш одоо нэгсэнтэй баясхан гэдэг тэр олон багшийн одоо зарилэг одоо тэр даалгаврыг одоо биелүүлэх энэ төр дээр бас жоохон юу гарч ирдэг л дээ. Нэг тийм зарим үед ингээд олон багштай байхаар одоо тэр бүх багш нар нэг зэрэг ингээд нэг өгөлцдөг юм нэг зүйл өөр өөр тийм зүйл хийх хэрэгтэй гэдэг бүгд тэрийг нэг зэрэг хэлцдэг. Тэгээд хийх гэд явж итэл зэрэг багш нар одоо хийж чадахгүй зүйл хийх гэд хэлж чадахгүй нөхцөл байдал болдохгүй эсвэл нөгөө багш нарын юу гэн одоо зарилгыг зөвшөөрлөнд биелүүлэх гэж ч юм уу ингээд явж итэл нөгөө төлөв нь ингээд алдагдаад явчих. Тэрнээс үүдэл багш нарын багш нарын сэтгэлийг бас жоохон одоо яг энэ сэтгэлдэн тийм юм бодогдуулчих. Бодогдуулахгүй мах гэхэд нэг тийм өөрөө сэтгэлд тийм эсвэл суучих. Тийм зүйл тохиолдоод байдаг л та. Тийм болохоор ер нь бол одоо олон багш л шүтгэн нэлээд жоохон тийм жоохон юу гэхэд багшдны шүтгэлтэй байдал дээр нэлээд чадварлаг гэх юм уу. Тийм болцсон үедээ шүтүүлсэн гэж ер нь хэлдэг. Бог зохон гээгэн ч гэсэн альцсан байт тийм. Ер нь бол одоо олон багш шүтнээ одоо л нэг тэр олон багш шүтэж чадах тийм. Багш шүтэх ёсонд нэлээд тийм гар уусан. Дээрээс нь багшаас одоо багшийн гимиг олон янзын ааш авартай олон янзын тийм одоо бодол санаатай тийм хүмүүс юм бодол санаа бүнддэг юм үзэж тэдгээрийн тэр одоо олон янзын гаргаж байгаа ааш авар бодол санаа гэсэн тоо гин биш эрдэмд харж чаддаг тийм нэг чадвар суусан цагт ер нь олон багш шүтвэл сайн гэж тийч ер нь альддаг. Гэхдээ ер нь тэгэд эдэн багш шүтгэн тухайн хүний өөрийн л одоо юу шүтдэг юм гэсэн та шийдэх л асуудал шүү дээ. А багшаа ойлголоо. Тэгээд нөгөө язгуурын багш үндэсний багш гэж ярьдаг. Тэр хоёрын ялгаа мөрний юу байт юм болоо? Оо, ижилхэн ижилхэн язгуурын багш үндэсний багш гэж ижилхэн. Тэнийг асуулт тааж байгаа. Энэ гинэн сахил гэж юм. Ямар сахил гэдэг юм аа? Тэгээд ер нь багшийн барилтлаг барилтлах бол бас хүнд ямар давуу талтай байж болох уу? Яг энд би ойлголт тэрнээс гадна өөр одоо тийм буйн аривч буйн одоо хурдан болох гэх юм уу гэдэг тийм байх уу? Гинэн сахилч нь одоо 5 зүйл сахитай шүү дээ тийм ээ. Удлаа хэлэх, ховц удлаа хэлэх. За тэгээд амтны амт таслах, хулгай хийх
буруу хурцлыг. За тэгээд Мансур алах бод сэргэлт нь одоо арх дарс сэргэлээ. За ер нь арх уухай гэж хэлдэг юм да. За энэ таван зүйлийг сайхан хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ таван зүйлийг сахитдаг сахилыг гинэнгийн сахил гэдэг багхгүй. Энэ одоо энгийн хүмүүс авч болдог тийм сахил. За тэгээд яг багшийн шүтснээр сая гарсан тийм буян бол одоо хэмжээшгүй хураана яагаад юм бэ гэхээр багшид өргөсөн нэг тахил бол 10 зүгийн хамаг бурханд өргөсөнтэй ижил буян ороод байгаа гэж. За тэгээд одоо бид нэр хичнээн одоо гайхамшигтай бурханы одоо тийм одоо бурхан багшийн одоо тийм шүт чим эсвэл бурхан багшийн одоо ренсэрл өргөсөн тийм гайхамшигтай суурга шүтээнүүд одоо тахил өргөн л дээ. Тэгээд тахил өргөхөд бол тэнд одоо тахил өргөсөн буян хураан. А түүнээс ш тэр биднээс тахил өргөсөн тэр өргөсөн тахилын одоо цаад одоо тахилын орон бол өөрөө эдэлж хэрэглэх тийм буяныг бол бид нэр хураач чадахгүй гэж. А багш шүтэж хураасан буян бол хоёр буяны хоёуланг нь ороод байгаа гэж тэм. 10 зүгийн хамаг бурхтад өргөсөнтэй ижил буян хураадаг. А багш тэрийг аваад хэрэглэх учраас 10 зүгийн хамаг бурхтад тэрхүү одоо миний өргөсөн тахилыг идэлж хэрэгжилж байгаа гэж л ийм хоёр буйны давхар ороод байгаа гэж тийм болохоор тийм одоо үхэрэтэ багшиг одоо ясчлын шүтгэх энэ төр одоо залгшгүй буйн ороо чад тийм аа. За буйн орох тал дээр бол ийм юутай шүт тийм аа маш гайхамшигт. За тэгээ сайн багштай учраас чад бас хүн бол одоо тэр сайн багшийн зарилгыг айлдвар тэндээс одоо маш их зүйлийг сурч авдаг тийм ээ. Хэрхэн яаж одоо сэтгэлийн зовлонгүй амьдрах тэрийг сурт тийм зүйлийг сурч авдаг. Одоо тэр бол одоо хүнд одоо хамгийн чухал зүйл шүү дээ тийм ээ. Хүн өөр өөрийнхөө сэтгэлийг танин мэдэж өөр өөрийнхөө сэтгэлийг одоо ямар нэгэн тийм одоо төрөвд зовлон өгөөгөр амгалангаас амгалан зам мөрөөр тэгэж одоо игэрлийн утга руу явах. Оо тийм одоо арга зам гэдэг сайн багшаас шууд сурч авдаг. Тэр зарилгаас нь тийм. За тэр сайн багш нь одоо тэр явж юу явдал хүмүүс ярьж өгдөр ярианаас нь ортол бид нар сайн сайхан одоо чанаруудыг тэр багшаас одоо өглөөж сурч авах бүрэн боломжтой байдаг. Тэгэл нь одоо сайн багшийн яг тэр бэлэг чанар төгсөнтэй сайн багш шүү дээ. Одоо олоод шүтэж чадвал эсрэг буян тав. Маш их одоо ачаа битэл хамжинтай олон янз. Цаг даваа гаргаж хэлэхдээ бидний сайхан маань ажиллаж байгаа гэдэг шахаа. Баярлалаа. Мадад нэг асууж байна. Харцангүй өгөхийн бош, үнэхүй өгөхийн бош гэж зарим болгохдаа та энэ хоёр тийм шаг хоёр хүшин ажиллаж шинжаг гэж байна. Баярлалаа. Харцангүй өгөхийн багш хоороо одоо биднэрт одоо ингээм ном номлоо явж байгаа юм багш нар хэлсэн шүү дээ. Яа бид нар шиг ингээд хүний төрөв байдалтай тийм ээ. За магад утхын багш гэдэг бол тэр багшийн сэтгэлд байгаа эрдэм. Тэр нь одоо магад утхын багш. Ер нь бол тэгэж хэлж болохоор. За магад утхын багш гэхээр бас одоо тэр одоо нэгэнсэндээ багшийн сэтгэл төрсөн тэр хоосон чанарыг онсон аюун гэх мэт тэр үүд багшийн сэтгэлд байгаа эрдэмүүдийг л одоо хилээд байгаа юм л да. А бас ер нь бол одоо багш дотор хоёр бас уудаа шүү дээ тийм үү? Гадаад багш, дотоод багш гэж. За гадаад багш нь бас биднес юм эрдэм зааж байгаа тэр багш нарт юм. Дотоод багш гэдэг бол өөрийн сэтгэлд чинь төрсөн байгаа эрдэмийг бас дотоод багш гэж үстэй хэлдэг. За энэ бараг тэр харьцангуй утгын багш янгох одоо өнөөдөр утхан багш гэдэг хоёр багштай баг
бараг л ижилхэх юм да. Тэгэхээр нэг асуулт асууж болох уу? Энэ нөгөө бэлэг бэлгүүн гэж яг ямар хитэн бэлгүүн байх уу? Одоо тэр нөгөө өөрийн биеэр тулхыг тулах бэлгүүн гэдэг юм уу? Тэр бэлэг бэлгүүний тухай та бэлэг бэлгүүн. За бэлэг бэлгүүн гэдэг нь 37 гарын авлага. Хойш гарна да. Шиг дэлгэрэнгүй гарна. За. Тэр үйдэл юу яах та? Тэгтээ жоохон зааж хэзээ гарах вэ? Нилээ сүүл авцсан л байгаа юм байна. Сүүлээс бараг хамгийн бараг сүүлд нь чинь хамгийн сүүлд нь чарай биш юм байна. Сүүлээс нэг 2-3 таа юм байна. Гэрэлтэй дунд нь хүрсэн үү? Гэхдээ бид нар дунд нь ороогүй байгаа шүү дээ. Одоо эхний 7 дээрээс авчихна 37 гараа авсан. За. За баярлалаа. Эхний 7 гараа. Энийг сайн нөхрөө шүтэх гэдэг дуус авар зодуулах гарна. За энэ болохоор өнөө гэсэн 6 цаг явж байгаа юм шүү дээ. 6 цаг. 7 цагаас 3-аас 6 цаг явж байгаа. Дараачих тэр авар зодуулах гэж байна. Тэр нь 7 цаг. За тийм 7-ыг явсны дараа цаана 30 шиг гараа авах болж шүү дээ. Аа, сэмсэн. Айсаа ханаа хөтлөж өгч байгаа гэдэг нь баярлалаа. Би нэг асуулт асууж болох уу? Тэгэхээр нөгөө багш шүтэх ёстой холбоотойгоос асуулт шүү. Зүгээр харин ер нь сэтгэсэн чинь нэг асуулт сурчээд ер нь одоо яг нөгөө багш шүтэх ёс багшаас гэмиг харж болохгүй гэж ярьдагтай адилхан номын нөхцөлөөр ерөнхийдөө яг ямар хөө байдлаар хандах вэ гэдэг юм болоод жишээлбэн бол бас ер нь нэг жоохон болохгүй юм хийгээд байгаа гэдгийг мэдээд хараад байгаа ер нь за бас яг нөгөө багш шүтэх ёстой адилхан бас номын нөхрийнхөө юм одоо юу гимиг харж болохгүй гэсэн үг юм. Ерөнхийдөө нэг ахтар тэрийг тоохгүй. Тэрнийг нь аль болох нөгөө засах талаасан гэдэг ч юм уу. Одоо тийм зүйл рүү тэр найзыгаа одоо номын нөхрөө хандуулах гэж хичээх нь зүг үү? Эсвэл одоо бас яг тийм зүйл болохгүй зүйл гаргаад хийгээд байгаа бол тэрийг бас яг хийж ярьж явах зүг байх юм болов уу? Энэ тал дээр таа нэг номын дээр бас ямар хөө яаж гардаг талаар хэлж өгч болов. Баярлаа. Ер нь бол юу гэдэг нь шүү дээ. Ганцхан номын нөхөд ч гэхдээ ер нь бол та хамаг амтэн дээр л тэгж бодох хэрэгтэй гэдэг. Юуж бодох хэрэгтэй вэ гэхээр. Ер нь бол одоо босоод юм бол төрхөд төр гарлаа тийм ээ. Хин нэгэнд одоо би хин нэгний гимиг отхон дурва юм аа гэж. Ягаад тэр амтэн бүгдэд токсикерсэн тийм бурхны утгыг олох өөр хөрөм гэж байдаг гэж нэгсэн дамтан бүгдийн сэтгэл зүйн гигийн ариун мөч нартай гэж гигийн гэлийн мөч нартай гэж тийм амтан бүгдийн сэтгэл тийм болохоор амтан бүгд бол яг тэр уг мөч нартай бол тийм тунгалаг ариун мөч нартай өвчи тэрэн зүгээр нэг зуурдын тэр нэг одоо хэр бүртгэ бүртгэлэгдсэн байдаг. Тэгэхээр нэг өсөндөө яах вэ гэхээр надад одоо хор хөргөж байгаа ч юм уу, надад дургу байгаа тэр хүмүүст тэр хүнд нь битээ гин тохоогчд. А
тэр хүний тийм болгоод байгаа тэр нэг сэтгэлийн юм ба шүү дээ. Тэрэнд нь гимэн тохор хэрэгтэй гэж тэрийг одоо тэрийг юм дүүс хэрэгтэй. Ийм үтнес ахарах хэрэгтэй гэж бусдын хувьд дөрөх дотор л ялцсан байх. Тэгэхээр ер нь бол зөвөр нэг ийм дотроо бол нэг ийм бодлыг агуулад тэгээд одоо тэр одоо хүмүүст хүмүүсийн тэр одоо өхөндөө болохгүй байгаа та явдлымаар нэг өссөн та. За эхлээд бол яадаг гэдэг тийм ээ. Ямар нэгэн даргаар өөрт нь ойлгуулах гэж үзэх хэрэгтэй гэж тийм ээ. Эхлээд одоо хин нэгэн одоо бурчингөө буруу явдал гаргах юм бол тийм ээ. Одоо жишээ нь за эхний нэг хоёр удаа бол зарин дээр нь тэр хүнийг нэг өөхөндөө өөрөө одоо ойлгочих болов гэсэн нэг тийм нэг жоохон боломж олох хэрэгтэй. За дараачийн удаанаас эхлээд тийм алдаа гарах юм бол өмнө нь одоо тэр юуг нь өөрөөрөө өөрийнхөө биеэр одоо нэг үлгэр дуурайл үзүүлж тэгээс тэр хүний тэр хүнд одоо өөрөө үлгэр дуурайл үзүүлж сүнслэгч эсвэл бусад хүмүүс одоо тийм одоо үлгэр дуурайл үзүүлэх хэмжээний тэр бусад хүмүүс хүмүүсийн тэр явдал мөн тэр хүнд үзүүлэх таниулах ч юм. А тэгээд одоо болохгүй бол арай жоохон нэг тийм одоо шахуу байдлаар тийм ээ жоохон тийм шахалтанд оруулах хэрэгтэй гэж байгаа юм. Тэ зарим одоо юу хэмтэй нэг тийм мэрэгэн аргал байх хэрэгтэй юм биш үү? Шахалтанд оруулах гэдэг нь. За тэгээд одоо бид нар тэгээд тэр хүн нэг бид нар тэр хүнний шахалт оруулаад ирэхэд тэр хүн одоо нэг бодож цаа биш нэг болохгүй юм хийгээд байгаа юм бол энэ одоо надад ингээд ийм зам гаргаад байгаа юм. Яа тийм болохгүй юм хийчих байх та гэдэг ингээд зөвхөн өөрөө бодож эхэлсэн юм байна л та. А тэгээд сүлдэн бүр болохгүй бол одоо хэлэх хэрэгтэй гэж тэнэ. За би чамд чад ийм юм алдаа гаргасан. Эхлээд гаргахад би чамд ойлгох болгоод орхисон. Хоёр дахь удаа би чамд өөрөө өглөөр зүтсэн. Эсвэл тийм өглөөр дураал болж байгаа хүмүүс. Хүмүүсийн тэр өглөөр дураалыг чамд ойлгох гэж хичээсэн. Гуравт нь би чамд одоо нэг үсэндээ чи болохгүй юм хийгээд тааш шүү гэсэн үгс би чамд ойлгох юм тухайд сахалт үзүүлсэн. Ийм янз олон янзын үйл дамжлагаар явсан. Одоо би чамд хэлхээсээр аргагүй боллоо. Тэг ингээд ойлгуулж хэлэх юм бол тэр хүн маш зөвөр хүлээж авч чаддаг гэж. Тэгэж ер нь бол номон дотор айлддаг. За баярлалаа танд. Юухи танилээ тасаар болтал үзэгсэн юм байна. За баярлалаа танд. Аа за сайн байна уу? Аа гүндэл амда маш их баярлалаа. Гой гой юм ярьж өгдөг. Энэ энэ өрөөнд яригдчихж байгаа энэ бодис сэтрийн 37 авлаг тэгээд өөр номнуудыг хаана нөхөж сонсож болох вэ? Би ерөөсөө эхнээс нь сонсоогүй. Тэрийг л асуух гэсэн. Тийм боломж байгаа юу нөхөж сонсох? За одоо халиун цэвэг дээр жигчмэн тахин бичлэг хийж байгаа. Тэгээ YouTube дээр бас тэгээд Facebook live-аар тавигдсан бичлгүүд хийдэг байгаа. Тэгээ энэ доо тахинд байгаа халиун гэдэг нэг жигчмэн байна. Та энэ хүнийг Facebook хаягийн олоод дагах юм бол олж харах боломжтой болов уу? Аа за баярлалаа. А ер нь олныг бол нөгөө гүндэ ламын юу гэдэг штэ буддизм мэдлэг гэдэг групп байдаг штэ тий. Тэр групп дээр нэг бол юм альсвэл фэйсбүүк дээр нэг групп нэгэд нэг дорон ингээд хэрэг тавьчих юм бол хүмүүс олоход амар юм болов. За баярлалаа. Та юу гэж бодож байна? Нөгөө буддизм өрөөний бичлгүүдийг нөгөө лаван хэшиг дээр сонсч болдгоо штэ тий. Тэрнтэй адилхан нэг тийм тусгай групп ч юм уу тийм байвал бас хүмүүс олоход амар юм болов.
Энэ манай чөлөө өрөө нэгсэн бас мессенжер групп байгаа. Та мессенжер групп үү? Аха. Зөвхөн Facebook тийм групп байх юм бол хин чамаг орж болдог. Заавалчгүй мессенжер биш. Тийм Facebook групп бол байхгүй байгаа юу те? Чөлөө өрөөнийхэн гэсэн юу групп бас байгаа. Аа за. Тэр нь маань сайхан сайхан бичлэг, лайвууд, мэдээллүүдийг гүшүүд нь шеэрлдэг. Аха. Аа зөв зөв. Тэгвэл тэр өрөөн дээр ч юм уу хэрэв бас тавьчих юм бол найзартай хэлгээд бас юу юм болов? Бас олоход амар юм болов? Одоо би бол тэр мэдчлэлтэй халуун өрчийг дагах юм биш үү те? Тэгээд олох юм шиг байна. За баярлалаа. Би асуулт асуучвал болж байна тийм. За би аль болох тавьчих асуухыг одоо нөгөө би орж гараа жоохон дутуу сонссон болоод тэгээд асуулт манд давхурдчих ил ярьсан юм асууж ивэл уучлаарай. А яг одоо яаж багш болсон гэж одоо тодорхойлох уу? Зөв хүчээ бариад гэж тооцох уу? Эсвэл яг би энэ бол миний багш юм а гэж өөрөө сэтгэл дотроо боцноороо тооцох уу? Эсвэл одоо нэг дөрвөн шаддаас дэш, дөрв болон түүнээс дэш шад нам сонссон болвол одоо багшаа болно гэж бас сонсч ирсэн. Яаж тодорхойлох юм бол энэ талаар ярьсан бол одоо жишээлбэл намайг баг байдаг үгүй гэж мэдхгүй багш нар бас зөндөө байгаа. Тэгэхээр би дотроос сэтгэлдээ багшихаа гээл бодоо явж ивэл болох. Аа, одоо ч нэг номын багш ярьж байгаа учраас ямар ч юм номын барилга бол тогтоох хэрэгтэй тийм ээ. Номын барилга эхлээд. Тэгээд номын барилга тогтооход тэгээд одоо тэр багшийг өөрөө багш юм аа гэж бодох хэрэгтэй маа гэж. Тэгэхээр нэр нь бол одоо эхлээд одоо багшийг тэрхүү багшийг одоо би номын барилга дотоо тэргээ багшийг одоо багш шүтээ гэж бодож байгаа л эхлээд одоо ажиглах хэрэгтэй гэсэн тийм ээ. Ажиглаж одоо багшийн бэлгэц нэр одоо бүрдсэн байна бүрдэг байна гэдэг нь ажиглах хэрэгтэй. Тэгээд одоо тэр багшийг багшийн бэлгэц нэр бүрдсэн бол за намын барилга тогтоочтой гэж одоо багш гэж барих хэрэгтэй маа гэж. Тэгээд намын барилга тогтоогоогүй бол багш гэж бодох нь ороо бас яг намын багш гэсэн юм болохгүй л дээ тийм. Одоо барилга тогтоох хэрэгтэй л болчих юм. Намын барилга заавал тогтох тэр багшаас нам сонсох хэрэгтэй болчих. За тэгээд одоо жишээ нь тухайн хүн чинь одоо үнэхээр багшд шүтэж болохооргүй таны хувьд те миний хувьд одоо ингээд ажиглаа шинжилээд ирэхэд яг бүхний бэлэг чанар яг бүрдсэн биш байх юм бол тэгсээр нэг тэр хүнээс нэг ном ингээд сонсох хүсэлтэй бол зүгээр очиод асуулт хариулт хийчих болно тийм ээ. Заавал ном сонсохгүйгээр зүгээр тэр хүнд орчиод зүгээр ингээд нэг тийм асуулт тариалтан байгийн тийм зүйлсээд явчих болно гэж. Тэр бол одоо нөгсөндөө тэр хүнээс би одоо ном сонсъё гэж очиод мөрөж сэлбэрлүүлдэл тийм тэгээд байгаа биш. А тийм айгаар бас тэр хүнээс одоо сонсох гэдэг юм уу сонсч болно гэж. А тэр бол одоо нэг би одоо юу яж байгаа шүү дээ би тэр хүнээс ном сонсъё гэж одоо тэр хүнд нэг юм итгэл үнэмшил сүсвэшрэлт ороод тэгээд тэр хүн дөр очиод юм сонсоод тэгээд одоо тэр хүний багшид ингээ барьжтэй дэвж байгаа тийм юм биш. Тэр бол зүгээр тэр хүнээс мэдэх гээд байгаа зүйл асуух гэж очиод тэгээд одоо асуулт хариулт маяг юм. Тийм маягаар очиж байгаа зүйл. Сосын маягаар одоо багшид шүтгээр бод юм нэг хүнийг бол үнэс өгдөө юм асуулт хариулт юм яг ингэж юм намын утгыг одоо асууж лавлаж хийгэж болно гэж. За баярлалаа.
өөрөө асуулт асууж яаж матгүй. Номын байрлалыг тогтооно хэрэг юу хэлж байгаа юм бол? Ном сонсох хэрэгтэй тэр хүнээс. Одоо тэр хүн тэнд нэг одоо бодмөрийн зэрэг гэл номоо альтчих нэг гэх юм бол тэр хүний бодмөрийн зэрэг альтчих байгаа номонд нь очиж суух хэрэгтэй тийм ээ. Эрэж өстэй. Тэр хүнээс ном сонсох байхгүй сонсох хэрэгтэй. Тэр хүн нэг одоо шалгаж байх байцаж байгаа биш тийм ээ. Эх тэр хүнээс одоо тэр номыг сонсё гэсэн тийм нэг итгэл бишрэлээр очиж сонсох. А тэр асуулт хариулт явуулж байгаа чинь бол нэгсэн доо нэг шалгаж байцаж байгаа юм болж байгаа шүү дээ тийм ээ. Хүн цагт бол хаддаг баригт багш барилтлаг тогтох тийм яс гэмэн дээр гардаг гэсэн тийм тэ боломж байвал тэгээд хаддаг барьж ороод одоо тэр багшийн ном суугч байгаа бол ном альтхийн ном нь очоод таадаг бариад би одоо таны номонд суугч ирсэн юм аа гэдээ альтхаа тэгээд орвол бүрсэн аа тэгэж орч чадахгүй ч гэсэн ямар ч юм тэр зам ном альтчихвэл чад ан суугаад эсвэл одоо цахимаар альтчихвал цахимаар альтж байгаа ном юм сайхан сонсоод тэгээд одоо миний одоо багш юм аа гэсэн тийм нэг сэтгэл за тийм сэтгэл сэтгэл бишрэл төрөөд ингэж явах юм бол тэгээд багш болсон шүү дээ. Ер нь одоо өндөр чинь нөгөө ясч яг юм шиг байгаа тийм ээ. Одоо нэг алтан болгож байгаа юм ихтэй яс яс яг бол төр төмбөрөө яг ясч яг үздэгэд ихтэй тийм хэрэгтэй нэг тийм алтжуулсан байгаатай. Ер нь бол одоо нэг хүнээс одоо ном сонсчлаа гэхэд заавал бас багшаад нь зүтэх албагүй шүү дээ тийм ээ. Ер нь бол одоо бид нараа юм захим махмаар явж байгаа ном их ч гэсэн сонсож болно тийм ээ. Тэр хүнийг одоо яг ямар хүн зин мэдхгүй а тэгсэн яг нэг зүгээр тэр хүний яг ном альтж байгаа тэр хэсгийг сонсоод за энэ номын утгыг нэг тайлбар чинь тэгж хэлж ийм гэсэн маягаар сонсож болсон гэдэг нь заавал тэр хүнд одоо осуу бишрэлт үүсэх шаардлага байхгүй байна. А харин тийм тухайн хүнээс одоо тийм лан сонс лан авах тийм ээ. Одоо янз бүрийн бурхтын одоо авшиг их авшиг хүртэх янз бүрийн бурхтын тэр даган соёрох бол жанан гэдэг тийм ээ. Даган соёрох бол хүртэх. За тэгээд тэр багшаас одоо ямар нэгэн сахил санаар хүртэх. Тийм тохиолдолд бол тэр хүний бол заавал багшид шүтэх хэрэгтэй. Заавал багш шүтэх хэрэгтэй. А бусад тохиолдолд бол одоо заавал багшид шүтэх албагүй бусад тохиолдолд. Ямар нэгэн ном та альтж байх юм бол тэр номын сонсоод эндээс чинь ийм юм мэдээд авчий, ийм юм ойлгоод авчий гэсэн тийм одоо бодлоор сонсох юм бол тэр бол заавал багш шүтэх албагүй тийм. Тэр багш гэж барьна гэдэг чинь нэгт одоо ном сонсоод барилга тогтооод тэгээд тэр хүнд одоо өөр сэтгэлийн зүгээс нь итгэл сүсэг бишрэл төрөд тэгээд явчих. Тийм тохиолдол. Тэр хүн нэг одоо багш гэж шүтэх болчиход байгаа юм л да. Өөрийн багш гэж одоо нэг өссөн дэ хөлөө зөвшөөрөх хэрэгтэй. Хэрэгтэй шүү дээ тийм ээ. Аа за за баярлалаа. Яг сайхан хариултаа өглөө. Яг энийг яг мэдгэсэн. Надад өөрийн тэгээд бодол их чухал аа. Багшд нь шүтэн шүтэхгүй гэдэг чинь. Аха тэгэхээр нөгөө за хадгалах зүйл хүчээр бариад тэгээд багш нь нөгөө юм хэлтэж хэлүүлээд
Тэгсэн одоо нэг ингээд тэгээд тэрнээс гадна ван аваад одоо цахимарч юм ван аваад тэгээд яг би сэтгэлдээ яг энэ хүнийг багш гэж бодно гэж бодсон болвол тэгээд яг нам ясаар шүтээд багшихаа гэмийг харахгүй ч гэдэг юм хэлээ. Аа даалгавар сургаалын өсчлөн биелүүлнэ гэдээ явах нь биш үү тийм ээ. Тийм тийм ер нь тэгээд автоматар багш болдог гурван зүйл байгаа байхгүй. Тэр авшиг, эрх авшиг сонсох, даган сонсох, өлмтөр сонсох. За тэгээд тэр сахил санаар хүртэх. За энэ гурван тохиолдолд миний бодолд одоо тэр хүнийг багш гэж би бодсон ч бодоогүй ч тэр л автоматар шуу багш болдог. Тэр ном нь хүртэж байгаа нь өөрө тэр ном хүртэж байгаа тэр зам үйл тэр ном хүртэж байгаа юм бодлоо өөрө шууд тэр хүний багш барих гэдэг бодол үүсгэж явчихдаг байхгүй. Тийм болохоор тийм тохиолдолд бол одоо шууд багш болно. А бусад үед бол одоо ян зан зэрэг шүү дээ. Одоо тэр аврал одуулах хөтөлбөр альж явах юм. Эсвэл нэг бодмөрийн зэрэг утгыг альж явах юм. Тийм тохиолдолд одоо тэр хүний одоо альж байгаа номын зүгээр ном альж явахт нь очиж суугаад тэгээ тэр хүний номыг сонсоод тэр сонсож байгаа номд энэ тас өөр төр мэдлэг мэдхгүй юм аа мэдээд авах тийм ээ юм тохиолдол байгаа. А тэр үед одоо тэр хүний би заавал нэг багш байрий шүтээ гэсэн тийм одоо зорилго бодол байхгүй. За тийм одоо сэтгэлийн уднаас нэг хүмүүсийн ерөнхий нэг ойлголтуудыг ингээд яриад байгаа юм байгаа юм ном сонсож байгаа үед бол заавал тэр хүний багш шүтээх бас аргагүй болтой. Амин гол нь тэр хүнээс ч одоо очиод ном сонсоод тэгээд тэр хүнд одоо ном сонсчихээ тэгээд энэ за энэ хүн өөрөө би одоо багшд шүтээ гэдэг тийм одоо тийм сэтгэл бодол хүмсэр төрөөд явчих юм бол тэгээд одоо юу шүтээ одоо багш шиг болчихж байгаа. Лүн авдаг штэ тэг лүн бас орох уу? А лүн орно. Лүн орно. Би ганц асуултсэж болох уу? Одоо ингээд нэг багшаа барилдахад одоо би багшаа барилдсан л гэж ойлгоод байна л да. Би одоо яг нэг анх багш нар анх ном сонсож байхгүй яа. Ерөнхийдөө шав орыг гэж бас үтэн тийм тэн дунд ном сонсож исэн дунд хүмүүс дунд бас миний бас хуучны маны найз эсэм болохоор одоо би тэгэхэд ингээд багшаас юу авах гэж байгаа гэхлээр нь одоо сахил юм одоо авах гэж байгаа гэхлээр наа за тэгвэл би бас аягаа тийг орж. Тэгээд тухайн үед багш номын нэр хайлаад тэгээ уснес бага зэрэг хажиж аваад тэгээд яг хөө тухайд нөгөө будаа байхгүй ч тараад тэгээд тийм цагаан цэцгийн дэлбээ толгоон одоо нөгөө арай дээр тавьж өгөөд тэгээд ядан бурхан хэлж үзсэн. Ерөнхийдөө одоо энэ яг ямар хөө цаг үйлсэн бол би бас яг нэгэд олон жил өнгөрсөн байсан л тухайд бас нэг ахтар сайн нарийн намын юм мэддэг үлээсэн. Гэхдээ багшийн нам бол яг үнэхээр сэтгэл болсон болохоор тэр үед тэр зам уу бас явалтсаж байсан да. Та энэ талаар нь жоохон тайлбар хийж болох хэлж өгч болох уу? Баярлалаа. Сахил хүртсэн байж танд. Сахил хүртсэн учраас багш болчихж байгаа юм шиг. Тийм ч таахан байлаа. Тэгээд тэр номын нэрийг ерөнхийдөө бас яг ямар утга бэлгэдэж өгдөг юм бол хэрэн гол дөө задралтай нэг жоох найлбар нь чухал болох юм болов. А номын нэрийг тайлбарлах гэдэг үгнүүд чинь багшийн нэрний нэг хэсэг явдаг байхгүй юу тэр бэлэг тэмдэглэлтэй тийм үү?
одоо тэр хүн өөрийгөө өөрийнхөө багшиг одоо шүтэн бишрээд өөрийнхөө багшиг одоо бурхан мэт үзээд явж байгаа тэр хүнд багш нь одоо өөрийн нэрний нэг хэсгийг өгөө тайрлаа тэгээд явна гэдэг нь яг сүнтэй маш сайхан бэлэдэн бэрэлттэй. Тэр хүний хувьд тэр шамийн хувьд бол маш их бэлэдэн бэрэлттэй зүйл болж байна. Тэр шавьд одоо улын мэх одоо тэр одоо юхэмдээ сүсгэл бишрэл аривдах. За тэгээд тэр багшийг одоо яг юу гэж харж байна? Бурхан гэж харж байгаа бол тэр бурханы одоо эзэс чинь шавьд л орно гэж байгаа шүү дээ тийм ээ. За тийм болохоор багшийн одоо өөрийнх нь алдрын нэг хэсэг миний одоо алдартай ингээд хамт ингээд одоо багш өөрийнхөө алдрын нэг хэсэг миний алдар миний нэрэнд ингээд оруулаад өглөө гэдэг нь бодход хүртэл одоо шавьд улан их тэр багшийг одоо шүтэж өндөтгөх тэр одоо бодол санаа тэр нь улам одоо юу ятгт юм аривждаг тэр үднэсээ бас шавьд өөрт нь их тустай байдаг бас их бэлэдэн бэрэлттэй гэсэн ийм хоёр шалтгаан байгаад а тэгвэл гэж их таа мэдлэл хүрсэн юм байна. За баярлалаа тань. Тэгээд дахиад ганцхан юм асууж болох. Та одоо нэг үүрэхэд амийн нөхөд хамгийн сүүлд нь за би одоо чамд ингэж юмхүү байдлаар одоо чам туслах гэж хичээлээ. Чи одоо нэгэнд ингэ ерөөсө болохгүй байгаач гэж чамд ингэ төсөлхийч хэлээгээд одоо тухайн төтгөлийн хэлээгээд хэрэг тэр хүн хүлээж авахгүй бол одоо яах вэ гэдэг нэг хэсэг орхиул. Зүгээр их юм болов эсвэл ингэхэд ямарч байсан бас миний одоо төвчөрийн багш гал ерөнхийд одоо харилцаагаа туслахгүй гэдэг үг юм байдлаар байж зүгээр юм болов. Одоо сонсохгүй бол нөхцөл байдлыг харж байгаа л болно шүү дээ. Үнэхээр одоо тэр хийж байгаа үйлдэл нь одоо холдохоос аргагүй тийм үйлдэл байгаа бол холдох хэрэгтэй. Холдох шаардлагагүй зүгээр яг үү тэгэл байж байгаа болохоор л тэгэл ахтаа тэгээ хилээд ойлгохгүй юм чи одоо тэгэл байгаагаар нь хөлөө зөвшөөрөхөөс аргагүй шүү дээ. Тэгэхээр тухайн нөхцөл байдлаас л болох асуудалтай холдох болохгүй юу гэдэг юм. За ойлголоо тань маш их баярлалаа. Одоо жишээ нь тэр олон янзын номын одоо ишлүү хүртэх тийм ээ номын одоо том том номуудын хөтөлбөр хүртэх юм уу та тэр мэд зүйл дээр л одоо юу яаж та тийм нэгсэн доо одоо тэр л одоо багшид шив орчих тоо ажилтэй ер нь тийм а ер нь зүгээр тэр багш одоо нэг бурхны нэмийн талаар одоо тийм танилж байгаа тийм айл дур зэрлэг альтж байгаа тийм одоо жишээ нэг тийм байгаа шүү дээ одоо юу хэлээд Нямсан болон тань мэт шүү дээ. Нямсан болон тэр бол жимсэн дам төв дээр ингээд нэг тийм бурхан шишний нэг танилцуулга маягийн хичээл ороод байгаа шүү дээ тийм ээ. За тэр мэтэн номодод тийм мэтэн хөтөлбөр хичээлүүдийг сонсоход бол заавал багш шүтэх аргагүй шүү дээ тийм ээ. А ер нь бол тийм одоо номын тийм одоо бодмөрийн зэрэг тийм хөтөлбөр тусгай тийм одоо юу вэ? Одоо тийм өвдөс дамжлаг гэж үүдэг тийм ээ. Тэр дамжлах нь одоо дамжуулаад тэрний одоо хөтөлбөрийн хөтлөө а тэр одоо номуудын одоо ишлэнгүүдийн үртэгээд тэдэр чинь бол тусгаа тийм юу тавьж байгаа дээдсд багш нараас бурхан багш мөн бөгөөд зөвхөн тэр үүтэй утгад нь орж ийна тэр үүтэй тэр гайхамшигтэй дээдсүүдийн тэр одоо гаргаж ирсэн тэр өвдөс дамжлагууд ингээд дамжуулаад явж байгаа. А тийм ном сонсож байгаа бол тэр л одоо багш шүтээд явах. А бусдаар бол зүгээр тэр өвдөс дамжлаа дамжилж байгаа биш. А зүгээр нэг тухайн номын утгыг бас ингээд таниулаад хэлж байгаа. Тайлбарлах төдий тийм ээ. За тэгэж явж байгаа тэр номыг зүгээр ингээд очиод тэндээс нэг мэдлэг хөрвүүлэх ч юм тийм ээ. Ерөөсөн зүйл дээр багшд нь шүтэх заавар алдгүй бол тийм. Тэр энэ бас нэг ямар ном айлтад байгаа гэдгээрээс ялгааг нь ялгаа салгаж гаргаж сурах хэрэгтэй болчих жоом л доо яг тэр үед
Бодмөрийн зэрэг гэдэг нэм алдчих яах вэ? Тэр бодмөрийн зэргийн яг өвдөс дамжлагын дамжуулж байгаа мó яг яаж байгаа юм бэ? Эсвэл зүгээр өвдөс дамжсан дамжуулаагүй зүгээр тэр бодмөрийн зэргийн одоо нэгсэндөө нөхөндөө нэг мэдлэг хаолцж байгаа байдлаар тэгж ярьж байгаа юм. Яаж вэ? Тэр бас ялгалсах хэрэгтэй болчихж байгаа юм ер нь бол нарийн давал. Гэхдээ ер нь бол хүмүүс одоо ингээд тэн нэгнээс одоо очиод ном сонсоход бол тэгэл багшаа гээд бодоод шүтээд явчихдаг шүү дээ тийм ээ. Таны багш ямар хүн байдаг вэ? Оо миний багш гэд олон хүн багау. Монгол онч байгаа, төгтөнч байгаа. Та хотод ихтэй юм уу хаанах вэ? Ой нэгт байгаа баг. За зүгт өөр асуулт байна уу? Номтой холбоотой асуултууд. Өнөөдөр ярьсан сэдвтэй холбоотой асуултууд байвал байхгүй бол ингээд өндөрлөхгүй яа. За тэгээ баярлалаа. Ингээд ээлжид хэлцүүлгүн дараа 7 өдрийн лав гаригт Улаанбаатарын цагаар 12:30 минутанд явна. За тэгвэл ингээ өрөө гэж жаргаая. Баярлалаа. Баярлалаа. Эндэл амда. Баярлалаа. Маш их баярлалаа.